Амен. Бүгд нэг хамтдаа дуулцгаая. Бидний цуглахад ариун сүнс ирдээ. Бид цуглаад эзний нэрийг өргөө. Бидний гэн сэтгэлээ эзний хүнд итгэхээ. Эзэн бидний гивэнэ. Эзэн бидний гивэнэ. Өдөр дахин нэг удаа дуулцгаая. Бидний цуглахад бидний цуглахад тийм Иесус ирснээр бид нар баяр хөөртэй юм аа. Өнөөдөр аврагч эзний өнөр
Баяр хөөртэй байна л гэсэн. Амен. Есүс. Just say this day.
Халелуя. Хари бэлний гүсэл дүрм бурхаава. Хамт энтэй чуулган бид өнөөдөр ч гэсэн 11 цагийн их мөрөглөөр таныгаа магтаж, таныгаа алдаршуулж, бүхий л зүрхсэтгэл, бүхий л оюун ухаанаараа хүндэтгэл мөрөглийг таньд өргөмөр байна. Бидний мөрөгл дунд та залраач. Бидний магтаал дунд синтез залраач. Бидний амьдралыг өрөөгөөч. Бидний дээр нэгүслээ болгож, биднийг өдрөдн шинчлээч. Хамт энэ цуглааны 11 цагийн мөрөглийг таны моторт даатгаж, ариун сүнс таныг энэ газар дүүрэн буужирн, үннээрээ сүнсээрээ мөргөж байгаа хүн бүрийг өрөөгөөч гэж таньдаа гуйж их эзэн Есүсийн нэрээр залбирлаа. Амен. Итгэлийн тунхаа хамтдаа тунхаглая. 3-ий. Би газар тэнгэрийн бүтээгч төгс хүчээд Бурхан эцэгт итгдэг. Ариун сүнсээр олдож онгон Мариас мэндэлсэн. Понти Пилатын дор зовж явсан. Цовдөгдөн нас барж оршуулгадаад өгөхсдийн норн руу яваад 3 дахь өдрөө өхлөөс дахин амьсан. Тэгээд мөхийн ус руу одож төгсчд Бурхан эцгийнхээ баруун гарт заларсан. Тэндээс өгсөн амьд бүх хүнийг шүүхээр ирэх түүний цорын ганцгүй бидний их эзэн Есүс Христэд би итгэдэг. Би ариун сүнсэнд итгэдэг. Ариун нэгдмэл чуулган, ариун хүмүүсийн нөхөрлөл, гемийн уучлал, биеийн дахин амьдралд болон мөнхийн амьдралд итгэдэг. Амен. Энэ бол бидний итгэл юм аа. Амен. За бүгдээрээ суцгаано. Хамтдаа аз жаргал магтаалыг эзэнд өргөөд эзэнд бэлтгэсэн өргөлөө баяртайгаар талархалтайгаар хамтдаа өргөцгөөё. Ты ведь хей, ой, ох, куй.
Халелуя. Тийм ээ эзэн минь ээ тандаа баярлалаа. Өнөөдөр бидний амьдралд олон бэрхшээл зовлон асуудал байгаа ч таны хүүхэд болж таниар удирдуулж амьдрах нь ас жаргал юм аа. Эзэн минь тэр л ас жаргалыг зүрхэндээ мэдэрдэг хамтын төвч болгоно болгож өгөөч. Тэр зүрх сэтгэлээр талархлын баярын энэ өдөр тандаа бид энэхүү өргөлүүдийг өргөж байна. Талархлын өргөл эсний өдөр хүүхдийн чуулган 11 илгээлтийн гих мэт өргөлүүдийг өргөн барьж байна. Та бидний гарын үлсийг өрөөж 30-60 100 дахин нэмэгдүүлж хүнд хэцүү цаг үдэж гисэн элбэг дүрэн байж алив сайн үл бүрийн төлөө баян байх ивэл өгөөч. Танд найдан талархах нь бүх алдрыг өргөж цуглааны итгэгчдийн өргөлийг өрөөж тандаа даатгаж Есүсийн нэрээр залбирлаа. Амен. Амен. За, өнөөдөр бол талархлын баярын өдөр байгаа. Амен. Бүгд хажуудлын үндэ хэлээ да. Талархлын баярын мэнд хүргье. Хамтдаа байгаадаа баяртай байна шүү. Бурхан танд маш их хайртай. Амен. Өнөөдөр ч гэсэн 11 цагийн мөргөлөөр та бүгдийг харсандаа маш их баяртай байна. Бурхан та нарын дээр дүүрэн дүүрэн ивэл нэгүслийг булгах болтугай. За бас өнөөдөр энэ цагт онцгойлон талархлын гэрчлэл хийх хүмүүс байна. Бурхан амьдралд нь ямар гайхалтай зүйлийг хийсэн, хийж байгаа болох түүний төлөө ямар их Бурхан талархаж байгаагаа илэрхийлэхийг хүсэж байгаа бидний итгэлийн ахтус байна. За хамгийн ихний хүн бол манай оюуна эгч мэн байгаа. Бүгд оюуна эгчийгээ алгаад очиад өгтөж авъя. Бүгдээрэнд нь талархлын баярын мэндийг хүргэе. Тэгээд энд бас энэ зогсох боломжийг дахиж Бурханы гэрчлэх боломжийг олгосон Бурхандаа бас талархъя. Бурхан алдарч болтугай. Тэгээд миний төлөө бас залбирч байсан, залбирлаараа хүчиж байсан итгэлийн ахын дүүнартаа бас талархаж байна. А мөн пастортаа бас талархаж байна. Мөн хайртай хайндаа талархаж байна. Хажууд минь үргэлж дэмжиж тусалж итгэлээр минь унах үед үргэлж босгож байсан ханигаа бас талархахгүй байхын аргагүй. Хамгийн гол нь бидний итгэл аягүй чухал. Ягаад гэвэл энд би ингэж зогсож байгаа нь Бурханд итгэлээрээ зогсож байгаа. Үнэхээр Бурхангүй байсан бол би өвдөд энд зогсох ямар ч боломжгүй. Ягаад гэвэл та бүгд мэдж байгаа бах би сүүлийн 5 сарын турш би 4 хагалгаанд ороод гараад ирсэн. А 4 хагалгаанд ороод гараад ирсэн хүн энд ингэж зогсоход үнэхээр хэцүү бах. Тэгэхэд энэ бол Бурханы гайхамшиг. Амен. Үнэхээр Бурхан надаа өөрийгөө цаг үргэлж Амен гэдгийг мэдрүүлдэг. Үргэлж цаг үргэлж би чамтай хамт байгаа шүү. Чи бол миний эрхэм найдан хүүхэд шүү. Үнэхээр би чамайг хайрлсан гэдгээ цаг үргэлж мэдрүүлж байсан. Хамгийн анхны хагалгаанд ороход Бурхан янз бүрийн илчилтээр надад өрийгэ байгаа гэдгийг мэдрүүлсэн л дээ. Тэгээ хамгийн анхны хагалгаанд ороход Бурхан залмай дээр байгаа Иесусыг надад харуулсан. Энэ яагаад надад ингэж харуулж байгаа юм бэ гэхээр би чиний төлөө би энэ загалмай дээр энэ их зовлон эдэлсэн шүү. Чиний над хаалгач юу ч биш. Амен. Амен. Гэж хэлсэн. Тэгээд надад маш их урам зориг хүчийг өгсөн. Би нэрээ үнэхээр би миний төлөө Иесус загалмай дээр цовлогдоод миний гмийн төлөө өргөдчөөд тэр их зовлон зүдгүүр шарах эдэлчээд хаад миний энэ юу юм бэ? Би энийг даваад харна гэсэн. Амен. Үнэхээр би Бурханд залбирч ийсэн. Тэгээд Бурхан бас надтай хамт байгаа мэдрүүлсэн дараагийн удаа бол маш хурц гэрлэр Бурхан би чиний хажууд байгаа шүү гэдгийг надад мэдрүүлсэн. Багалгаанд орохын өмнө өдөр залбирч байхад маш хурц тийм гэрэл 2-3 удаа гарсан. Тэгээ би чиний хажууд байгаа шүү. Чи зүгээр л надад итг. Итгэлээрээ зүгээр надад хизээч говьж дайхгүй зүгээр л надаас зуур гэсэн тийм үгийг өгсөн байгаа. Тэгээд саяны хагалгаан дээр болохоор Бурхан надаа өөрөө хүссэн. Зөөлөн ингээд илээд гарахаар нь би миний хажууд хэн байгаа юм болоо гэд ингээд харахад хэн ч байгаагүй. Бурхан аа Бурхан надаа хүрлээ. Амен. Амен. Бурхан надаа хүрлээ. Бурхан миний хажууд үнэхээр байгаа юм байна. Тэгээд бүр магтаалаар хүртлээ. Би чи бол миний эрхэм найдан хүүхэд шүү. Чи хамгийн үн цэнтэй шүү
гэж магтаалаар хүртлээ бүр Аамен. Удаа дараа ингэж хагнаанд орон ортлоо би магтаалтай бурхны уршгуутай тэр хаалгаанд орсон. Тэгээд үнэхээр тэр хаалгааг бурхан өөрийнхөө гараар хийгээд өөрийнхөө гараар босгон байгуулж байгааг ингээд харахтаа талархаж байсан. Тэгээд үнэхээр залбирах болгондоо бурхан та өөрөө надад хаалгаа хийгээрэй. Намайг л таал босгон шүү дээ. Танд л итгэл, итгэх итгэл зөвхөн танд л итгэл надад байна гэхэд тэр хаалгаа юр бүсийн гайхамшигтай гар болж амар тайван дотор эдгэрлэн хүртэл маш хурдан явагдчихсэн. Үнэхээр би өөрөө ч гэсэн гайхаад болохгүй. Надад яад ийм хурдан эдгэрэл явагдаад байна гэдээ би үнэхээр өөрөө хүртэл гайхаад болохгүй байгаа. Тэгээд бидний эзэн бол үнэхээр амьд. Одоо ч гэсэн таны хайжууд байгаа. Аамен. Үнэхээр итгэлээрээ Бурханаас зурхал юм болвол үхлийг ч гэсэн даваад гарах хүч чадлыг бидэнд өгдөг юм байна. Аамен. Үнэхээр миний өвчин хамгийн хүнд өвчин гэж хэлж байгаа ч гэсэн би итгэлээрээ энэ бүгдийг давж гарч чадчихж байгаа Бурхантай. Үнэхээр Бурхан нэр үнэхээр агуу хайрласаар байдаг. Хизээж биднийг орхитгүү. Хизээж биднийг хөсөр орхитгүү. Итгэмжтэй. Тийм Бурхан байгаа. Тэгэхээр надад бас өгөгдсөн нэг үг байгаа. Энэ юм өгч гэсэн бас та нарт бас өгөгдөж байгаа гэдэгт итгэж байна. Тэгээд 1-р Петр 1:7 дээр итгэл бол бидний амьдралд ирэх хүнд хүчээр бэхжээл сорилтуудад шатаагдан тунгаагцсаар алтнаас үнтэй ганганаас ч бат бих болгодог юм аа гэж. Үнэхээр бидний итгэлээрээ унахгүй итгэлээрээ Бурханаас зурах тусам Бурхан үнэхээр гайхамшигтай ажлуудыг хийх юм байна гэд. Тэгээд бас тэр хавдар судал руу оруулсан гол шалтгаан тэр газар бас эзнийг гэрчилж үнэхээр бас залбирах боломжийг олгосон. Тэр олон хүмүүсийн төлөө бас залбирах боломжийг олгосон Бурхан талархаж байна. Тэгээд бас тэнд бас Бурхан өөрөө бас намайг өөрийн багж болгон ашигласан бас талархаж байна. Яа тэгвэл хаалгаанд орох болгонд яалтчгүй заавалч хүнийг хүнийг надад бэлдсэн байдаг. Тэр хүний төлөө залбируулад тэр хүний төлөө бас Бурханд итгэх итгэлийн төлөө бас залбируулад тэр өвчин зовлонгоос нь бас хагасч гсэн гугсалхын төлөө бас намайг тэр газар илгээсэн. Тэгээд сүүлийн хаалган дээр бас гайхамшигтай зүйл болсон. Хажууд маань хевтчихсэн хүн маань гин энд би энэ муудаад даралт нь 200 гараад тэгээд зүрх нь бүр ингээд бүглэх гээд ингээд хаагдах гээд ингээд эмч нар сандралдаад ингээд урд нь би сайн мэдээ ярьсан байсан. Тэгээд ерөнхийдөө сандралдаад ингээд би эмч нарын хажуугаар нь завсар цайгаар нь ороод би чиний төлөө залбирч хүү гэд гуйсан. Тэгсэн чинь тгийгээ тэгээд яг одоо хаан ч нүдч байна тэр газараа миний гарыг тавиарэ гэхэд яг энэ газар ингээд гараа тавилсан. Тэгээд ингээ гараа тавиад хоёлоо итгэлээрээ залбирахад Бурхан тэнд гайхамшиг өрлөсөн. Тэр бүглэрээс гарсан. Аамен. Аамен. Тэр хүн дээр Бурхан бас амьд би амьд Бурхан шүү гэдгээ бас мэдрүүлсэн. Чи намайг аварчлаа шүү дээ гэж намайг хэлэхээр нь би бишээ. Бурхан танд үнэхээр хайртай байна. Бурхан танд хүрсэн шүү. Бурханд итгээрэй гэд улам илүү авшруулад ярьсан байгаа. Тэгээд аамен. Тэр газар бас намайг зүгээр ч очуулаагүй нь бас Бурханы төлөвлөгөө. Бас тэгээд надаа өгөгдсөн үг болгонд бас та нарт өгөгдсөн үг байгаа гэдэгт итгэж байна. Тэгэхээр аамен. Бурхан биднийг энэ эрхэм нандин биеийг Бурхан биднээс төгсөн тий. Энэ эрхэм нандин бие хамгаас илүү хайрлаараа аамен. Ирүүл саруул байгаараа тэгжээж та нар Бурхны алдрын төлөө ашиглагдах юм байна шүү гэж энэ үгийг бор зүрхэнд минь суулгаж өгсөн байгаа. Тэгээд энэ үг ч гэсэн та нарт бас өгөгдсөн байгаа. Тэгээд итгэлээрээ бүх зүйл боломжтой. Бурханд итгээд алхах хад бол өхлийн тэр харанхуй хүндийгээр туулсан ч хизээж биднийс хор хүнийг л учрахгүй. Аамен. Тэгэхээр миний бодит жишээ та нарт бас урам зориг өгж байгаа гэдгийг итгэж найдаж байна. Тэгээд хаалгаанд ороод гарахад яагаад надад тийм мэдрэмжүүдийг өгөөд ийсэн юм тэр бол бурхан л өгсөн. Шинээр төрсөн мэт тийм мэдрэмжүүдийг надад бурхан өгсөн. Аамен. Энэ бол би өөрөөрөө бол хизээч тийм мэдрэмжийг авч чадахгүй. Тэр мэдрэмжийг бурхан л надад өгсөн баг. Тэгэхээр бурханд илүү их итгэл найдвараа тавиарэ. Энэ бүх зүйлийг бурхан хийдгийн шүү.
итгэл найдвар зөвхөн бурхан л байж биднийс энэ зүйлийн ард давж гардыг шүү гэдэг надаар таймжуулна гэрчилж байгаадаа бурхандаа үнэхээр талархаж байна. Тэгээ та нарт үнэхээр хайртай шүү. Аамен. Үнэхээр миний төлөө нулимсан урсган залбирч байсан, намайг залбирлаар хүчиж байсан итгэлийн ахын дүүнэрт үнэхээр их баярлалаа. Бурхан алдарч болтох вэ? Бурхан бүх зүйл дээр та нартай хамт байгаа шүү. Аамен. За. Аамен. Итгэлээрээ бид нар тийм ээ ямар ч аимшигт өвчин байсан ялах болно. Эзний гайхалтай эдгэрэл их чимэн дээр байж улам бүрдтгүн алдрыг өргөх болно гэдэгт итгэж байна. За, дараагийн хүн бол манай Солонгос явсан багийн гишүүндээс Цэмагч мэн байгаа. Бүтрэ Цэмагчигаа урьж байна. Өгтөж авъя. Цагийг өгсөн эзэнтэй талархъя. Өнөөдөр талархлын баярын мэнд та нарыг харахтаа баяртай байна. Миний дэргэд ийм сайхан хүмүүсийг өгсөн эзэн бурханд талархлыг өргөж байна. Амен. Энэ өргөлийн цагаас надад бас гэрчлэг энэ цагийг өгсөн пастортаа бас баярлалаа. Талархъя. За тэгээд би Солонгос явахаас түрүү намар яг нодн 11 сард манай бас аж охин маань цусны хор тавдраар өвдөж хэвцсэн. Тэр миний сэтгэл зөрөх болоод бас хэцүү байсан. Тэгээ охин маань өнөөдөр эдгэрчээ явж байгаа. Амен. Алтрыг өргөж байна. Амен. Тий. Дараа нь аав нь бас толгоогоор унаад бас тарих толгоонд нь аягүй их харуул маягийн тий цус хурлаад ясан хүртэл цуурсан байсныг бурхан бас эдгэсэн. Амен. Энэ талархлыг өргөж байна. Бурхандаа. За тэгээд Солонгос явсан. Солонгос явхдаа би нөгөө хамтдаа библи сонсох үйлчил хийдэг. Манайхан мэддэг. Энийг манай пастор маш их дэмждэг. Энэ бол бурхны үг. Бурхны үгийг Бурхан өөрөө бол Есүс. Тийм учраас маш их талархлыг авч, маш их баяр хөөргийг авсан. Тэгээд би пастор маань надад хүлээж авсан. Би хэн болоод өнөөдөр тэр их том мундаг пасторуудаар хайрлуулах ёстой юм бэ гэдгийг үнэхээр гайхалтай харж чадлаа. Энд ч байсан пастор маань өргөлж хайрлж, бас надыг босгож өндийлэгдэг. Тэгээд би бол сонс биелийн үйлчлэл маань 6 сараас эхлээ хаагдсан байсан. Яагаад хаагдсан бэ? Би Бурхны мөнгийг өөрийн кинэггүй зангаасаа болоод Күнд зээлсэн байсан сая 900 мянган төгрөг. Тэрнээс болоод бүх үйлчлэл хаагдсан. Тэгэхээр энэ дээр бол санхүүгийн саглах жуулт хэрэгтэй юм а гэдгийг надад сая ойлгуулж өгсөн. Амен. Дахиад би энэ тал дээр алдахгүй гэдгийг амлаад ирсэн. Амен. За тэгээд сонсох библийнхаа үйлчлэл хийдэг пастор Күмьёгон гэдэг пастор байдаг. Тэрийг бас инке пастортайгаа болоод Чонгонын пастортай минь уулзаасаа уулзраасаа бас тэр үйлчлэлд ороод сайхан амарч гэвтэж унтаж бас сайхан хотоодоо дүүргэж сүнсээ дүүргэж хэрэг бурхны үгээр дүүргэсэ гэж боддог байсан пастор минь нэг орхийсан гэдэг орч чадахгүй байсан. Тэгээд Чонгонын пастортай минь хамгийн сүүлийн ээдэвгийн өдөр тэр пастор минь нэрж уулзаад Тэгээд тэр пасторуудын минь дотор байсан тэр кичүү золон байсан. Яагаад гэвэл Солонгос оронд ороход одоо 50 хүн очсон, 20 хэдэн хүн очсон, орх орн хүртэл хязгаартаа ийм байсан. Тэгээд пастор маань тэр сонсох үйл үйлчлийн пастор маань тэг хэдэн хүн ирнэ би хүлээж авъя гэж авсан. Тэгээд маш олон пасторууд, маш олон хүмүүс тэргээр орж гарч үнэхээр бурхны хайр гэдэг юм ямар байдгийг харууллаа. Бид нар нэг хүнийг зочлоод гэрт ирэхэд хоол хийж өгөхдөө яаж тэрчдэг вүлээ? Би хувьдаа яана яаж хоол хийх вүл гэж боддог. Тэгсэн чинь тэр пасторын эхнэр, тэр пасторын тэр дүүнэр хичнээн тэр хайраар өдөр тэр 3 хоолыг яаж хийж өгшөөсөн гэж бодож байна. Тэгээд тэр бол үнэхээр үйлчлэл дээр үнэхээр үнэн чудраг ажиллаж исэн зүрх сэтгэлээ хайраар үйлчлэж исэн хайр юм аа, бурхны хайр юм аа гэж. Амен. Тэр хайрыг аваад тэр мандах пастор, мөнгөн цэцэг пастор бид гурав ингээд балчнын минь бид тав ингээд сонсох биелийн үйлчлэл хийгдэн гэхэд би маш их баяр хөөртэй болдог. Пастор маань ямар сайнтай. Та чинь сонсох биелийн үйлчлэл хийнэ гэхээр гомн баяр хөөртэй болох юма гэж. Би бурхны үгийг бусдад сонсохдоо бурхныг хайраар бусдад үйлчлэхдээ тийм баяр хөөргийг олж авсан. Энэ бол бурхны л ач гавья штэ. Бурхны талархал байгаа байхгүй. Тэгээд тэнд очсон. Тэгээд би ямар мандах пастор өөртөөч тэр Нүгэн цэцэг пасторд чир, Эрдэнэ цэцэг пасторд чир би хийчихсэн нэг төрөг өгч үзээгүй. Тэгээд тэрийг кин шагнасан бэ? Бурхан сая очиход шагнасан. Авдал дүүрэн хувцас өгсөн. Тэднийг үнэхээр каро тэднийг бүтэн хоолсон. Тэднийг үнэхээр бүх одоо дулаа хувцаар хангасан. Бид нар нөгөө хөөтөнд очисон. Хувцас байхгүй. Тэгсэн тэр пасторын маань тэр гэрэлтэй том гэр. Тэгээд 6 орой байртай. Тэрний арталт ингээд бүтэн дүүрэн карго хувцас байт юм байна.
тэр карго хувцас дуртай ав. Дуртайгаа шилж ав гэд. Тэдэр маань маш дулаа хувцаар хангацсан. Тэгээд пастор маань өглөө 5 цаг залбирдаг. Залбир болгондоо ахлах цаема гэж ярьдаг. Би тэнд заримдаа илчих юм. Яагаад гэвэл би тийм хүнлүүлэх лөөд байх хүн биш байхгүй юу? Би ч нэг бардам цантаа дураараа цантааг байна. Тэгээд пастор маань 50 хүн ирэнгээд ойлгочих. Би эндээс 50 хүн очих гэж байна гэсэн. 50 хүний хоолыг яасан гэж бодно. 335 км байдаг Боосо гэдэг газар, ганц ам гэдэг чуулган дээр ганцхан эмэгтэй хүн үлчилж, 7 тэр одоо өрөө тийм гайхалтай хаус байсан тэр эмэгтэйгийн гэрч очно гэж бодож, тэр хичнээн хоолоор хангагдсан газар бай. Тэгээд сүйд нь пастор маань хэлж байгаа байхгүй 50 хүн ирнэ гэж би хоол бэлдсэн чинь 12 хүн ирлээ гэж. Тэгж хангав байлаа. Тэгээд яг манахны хүмүүс нь зарим нөгөө ажил хийх гэжсэн. Тэгээд мандах пастор маань яг явах гэж харин би пастра бид нар уулын залбиралд очимоор байна. Өглөөний 5 цагийн залбиралд орой мөргөлд нор гэсэн. За гэд хүлээж авсан. Тэгээ тэнд бол миний танихгүй маш олон хүмүүс хамтдаа очисон. Тэгээ очих тоолонд за та нарын хамтдаа Библийг сонсох уу гэдэг үйлчлэлийг Монголдоо дэлгэрүүлээд сүмч уулгандаа дэлгэрүүлээд тэрийг та нарт зааж өгдөг хүн энэ цема ахлагчаа гэсэн чи би бүр иччихэж байгаа байхгүй тийм дотор. Тэгээ тэр хүмүүс үнэхээр гайхалтайгаар хүлээж авсан. Хүн болгонд сонсох Библийг өгсөн. Өгөөмөр, ямар өгөөмөр сэтгэл гээ. Тэр өгөөмөр хайрыг би энэ 5 дахь өдөр бас хэрэгжүүллээ. Би ямар ч дэлгүр ороогүй. Зөвхөн Костго ороод, Костго орж нэг жоохон самар авах хэсэн гүгтэй хөргөж өгөх хэсэн гэж хэлэн. Костго яаж болох вүлээ гэж бодож. Манай нэг дүү ирээд тэгээд ороод тэрнээсээ авчирч өглөө. Тэг хамгийн гол нь тэр пастор маань өглөө би өглөөд бас үүрийн залбиралд орч чадахгүй байсан. Тэгээд надыг 5 цагт биднийг босгож 5 цагийн үүрийн залбиралыг 43 жил хийж энэ сүмч уулгана. Тэр пастор гэр бүлийн мөргөл гэж эхнэртэйгээ хоёлаа суугаад сайдрын өглөө мөргөл хийж байна. А уулын залбиралыг 30-аад одоо пастор ахлагч нар 90 настай хүнээс аваад одоо 10 гитээ хүмүүс хүртэл тэр уулын залбиралд өвлийн дөрөв үйлрэлт хийж байна. Энэ бол бурхан талархаас өөр арга алах. Амен. Тэгээд биднийг сургаж зааварлаж чиглүүлж удирдах өглөө. Олон пасторууд тэнд дээр маш их харааг болж авлаа. Олон хүмүүс олж авлаа. Надыг үнэхээр хайрлахын аргагүй хүмүүсийг бурхан над руу илгээдэг. Миний бас нэг дургүй хүнийг надтай байлгаад тэрийг маш их эдгэлээ. Тэр хүн маань бүжгээр дуугаар бурханыг алдаршуулдаг. Тэгээд тэр бүжиглэх гэсэн чинь ай юу байдгүй ээ. Тэгээд одоо яадгийн билээ гүчи надад дуугаа аялаад өгөөч гэсэн чинь аялж гээ. Тэг гинт тэр төгөлдөр хуурыг бурхан над харуулад бос гэдэг. Тэгэл очиад ирээсэ би чинь цэцэрлэгийн багш мөртлөө төгөлдөр хуурыг би нотор тоглолт юм л да. Би бол зүгээр юм сонсголоор тоглож ирсэн багш байхгүй юу. Тэгэхэд тэрэн дээрээ тоглолоо. Бурхан миний гарыг удирдаад, эзэн миний гарыг удирдаад тоглоулсан. Тэр альмаа маань маш их баярлсан. Гү чи чинь тоглолдог байсан юм уу? Үгүй ээ. Би энэ бол бурханы чадлал гэж хэллээ. Бурхан талархаас өрн ам байхгүй. Тэгж бас миний нууц авьяасыг илрүүлж өглөө. Тэгээд өгөөмөр сэтгэлийг надад бас өглөө. Үйлчлэл ямар байдгийг харуулад, хайр дүүрэн үйлчлэл эргээд ингэ шагнагдтыг шүү гэдгийг харууллаа. Тэгээд та нарыгаа бас үйлчлэл дээр үнэнч байгаараа, эрд зоригтой байгаараа бурхан та нартай хамт шүү гэж хэлмээр байна. Амен. Бид яг өрөөж байна. Баярлалаа. Эзэн датрыг өргөе. Амен. За баярлалаа. Амен. Вау, амен. Үнэхээр эдүүд уулсны дараа нэг 10-10 хүн хайчхан мэтгэ байцсан. Инхээ бастрыг дагна гэдэг. Би нана 30 эдүүд хүнтэй байдаг. Тэр 10-ыг ад үзэд байдаг. Тэгээд Цемагчийн пастор гэж сонсголын пастор ирсэн байсан. Тэр пастрын өмнө очиод гуйсан тэр пастор өгөөмөр сэтгэлээр аваад явсан. Үнэхээр гайхалтай ивэл нэгөөсөл тийм ээ. Тэр газар байсан байх. Цемагч хүн баяр хөөр дүүрэн, талархал дүүрэн байгаа. Цемагч бол манай аавч хоёртол ойрлцоо насны хүн байгаа. Тэгээ Библийн сургуульд төгсөөд ингэж үйлчлээд тий сонсох библийн үйлчлийг ингэж тууштай итгэмжтэй хийгээд хүн алдаж болно алдаагаа шударгаар хүлээн зөвшөөрөөд тий ингэж явж байгаа энэ бол 100% бурхны гайхамшиг юм аа. Эзэн талдрыг өргөж гээнаа. За өнөөдөр бидэнд өгсөн эснийгэн Колосай 3:15-17 библ байна. Шин гэрээ Колосай 3:15-17. За бүдрэмт та уншия. Христийн амар тайван зүрхийг чин захирэг. Үүний тулдал та нар нэгэн бие дотор дуудагдсан юм талархах тун. Зүрхэндээ бурхан тандсан баяртайгаар дуулах сүнслэг дуу, магтуу дууллууд бүхий л мэрэгэн ухаанаар та нар бие биендээ заана, бие биенээ синхрүүлэн Христийн үг та нарын дотор
бэлхэн морших болтугай. Та нар үг ба үсэрэ юу ч хийсэн түүгээр дамжуулан эцэг бурхан талархал өргөж бүгдийг эзэн Есүсийн нэрээр хихтүн. Амен. За талархлын амьдрал гэсэн сэдвэр хамтдаа эснийг харахаас өмнө найрал дууны багийн магтаалыг эзэнд өргөөд Хатан Батар ахлагч мэн төлөөлөн залбирал хийж өгнө. Thank you.
Амен. Эзэндээ алдрыг өргөж байна. Амен. За бүгдээрээ хамтдаа залбирцгаая. Ертөнцийн эзэн минь ээ, таны ивэл нэгүсэлд талархаж байна. Та бидэнтэй хамт байгаад үргэлж өдрөдөн дагуулдагт баярлаа. Та бидний Монголыг усан байгуулж өгөөч. Танаас өөр найдвар алгаа. Бид гимнүгэлтэй живж улам бүрүү замаар явсаар байна. Та өөрийн үгээрээ зөв зам руу чиглүүлж өгөөч. Монгол цуглаануудыг ч гэсэн таны үгээр усан байгуулж чадхад туслаараа. Мөн Монгол пастор ахлагч нарын дээр ч гэсэн эзэн хизүү цаг үед та хамт байж өгөөд ариун сүнсээр өдрөдөн дагуулж өгөөрэй. Тэдний нэг юм би болсон хамтын туяа цуглааныг бидэнд зөвшөөрсөнд баярлаа. Хамтын туяа цуглаан таны хүслийн дагуу алхахтай, таны алдрыг харуулж чаддаг байхад туслаараа. Бид нэр таны төлөө хийж байгаа өчүүхэн үйлчлүүдийг чсэн эзэн бурхан та өөртөө хүлээн аваарай. Bridge Impact, Hidden Encounter, хүүхдийн цуглаан, сүр, залуучуудын цуглаан, сахивын үйлчлэл, хоолны үйлчлэл, офисын үйлчлэл гээд бүхэл үйлчлэлийн дээр зөвхөн та байж ариун сүнсээр өдрөдөн дагуулж өгөөрэй. Онцгойлон өнөөдөр танд зориулж, танд баярлаж, танд талархаж энэхүү талархлын баярыг бид нар тэмдэглэж байна. Бид зүрх сэтгэлээ зориулсан энэ талархлын өргөлийг өргөсөн байна. Та өөртөө хүлээн аваараа. Бид яг Абел шиг тийм зүрх сэтгэлээр өргөж чадхад туслаараа. Мөн бидэнд та бидэнд шонгийн оройн залбирлыг өгсөн талархаж байна. Бид өнгөрсөн оныг үдэж мөн эх хонд зөвхөн надад зориулсан, зөвхөн бидэнд зориулсан Бурхны төлөөлгөөг, Бурхны хүслийг мэдхийг хүсэж байна. Тэгээ оройн залбирлаар дамжуулан та бидний босгон байгуулж өгөөрэй. Залбирдаг хүмүүс болгож өгөөч гэсэн мине. Тэгээ өөрсдийн асуудлаа таны өмнө дийлгэж хариулт авч чадхад мөндслээрээ. Тэгээ өнөөдрийн Библийн үгээр ч гэсэн эзэн та бидний улам илүү хүчрэхийг, улам илүү ариун сүнстэй ойр байж, бүхтэй ойр байж туслаараа. Тэгээ таньд бүх алдрыг өргөж эзэн Есүсийн нэрээр залбирлаа. Амен. Амен. Халелуя. Халелуя. Амен. Бидний эзэн бол сайн бурхан юм аа. Амен. Бидний эзэн бол талархал зогстой. Алдар магтаал зогстой эзэн юм аа. Юуны төрөө хамтын төв цуглааныг 40 хоногийн залбиралд дуудсан бурхандаа талархаж байна. Мэдээж бид нар залбирах үүрэгтэй. Гэтэ бурхан онцгойлон биднийг залбиралд дуудсан байгаа. Бурхан биднийг залбиралд дуудсан гэдэг нь бид нартай ярихыг хүсэж байгаа, бидэнд хэлмээр үг байгаа, тийм ээ? Бурхан биднийг ерөөхийг хүссэн болохоор дуудаж байгаа гэсэн үг юм аа. 40 тоо гэдэг бол тийм ээ? Төгс тоо, хязгааргүй тоо гэсэн утгатай. 40 хоногийн залбирал гэдэг нь 40 хоног төдийгүй цаашдаа үргэлж ийн залбирлын амьдралаар амьдраараа гэсэн Бурхны дуудлага гэдэгт итгэж байна. Залбирал гэдэг бол итгэгшд бидний хамгийн хүчит зэвсэг юм аа. Бас залбирал нь хамгийн тааламжтай харилцаа юм. Залбиралаар бид Бурхан эзэнтэйгээ илүү гүнзгий, илүү сүнслэг харилцааг үүсгэж чаднаа. Мөн залбирал нь бид нарт Бурханд илүү ойрхон болох, Бурханыг биднийлөө илүү ойрхон болгодог хүч юм аа. Залбирал нь итгэлийн амьдралыг тэнхрүүлэх вакцин юм. Хэн хүчтэй, итгэлтэй байхыг хүсвэн тэр хүн залбирах ёстой юм аа. Бид нэр залбирчээж итгэлээрээ хүчрэхэг нэгэн болно хөгждөг юм аа. Энэ дэлхийд сүнслэг тулаан байдаг. Бид сүнслэг тулааны дунд байгаа. Бид заримдаа тулаан дунд шамтардаг, зүрх алддаг, бид унахаа шахдаг юм аа. Харин залбирдаг хүн бол тулааны дунд тэнхээтэй байдаг төдийгүй тулаан дунд ялалтыг байгуулж чаддаг юм аа. Өнгөрсөн өчигдөр манай нэг найз пастрын гэрт уу гашуу тохиолдоод оцсон байгаа. Уу гашууг нь хуваалцахаар санаа дууд оцсон. Гэтэл тэр гэр бүл харин ч бүр уу гашуу биш, талархал ба ялалтаар дүүрэн уур амьсгалтай байсан юм. Нөхөр нь бараг 30 жил өвдсөн. Гэрлэл удаачгүй ослд ороод тэгээд нөхөр нь одоо хөгжлийн бэрхшээлтэй болоод тэгээд ослын улмаас байнгын өвчин, байнгын эм тариа, байнгын ийм одоо хүнд хэцүү байдалтай байсан байгаа. Нөхрийгээ асарч халамжлахын зэрэгцээгээр өөрөө чуулган нахалж авч явдаг пастор эмэгтэй байсан. Гэтэл эзэн түүний нөхрийнх нь амьдралын сүүлийн одоо өдрүүдэд Христийн гайхалтай ялалтыг түүний амьдралд дүүргэж гисэн байсан. Намаг очсны дараа тэр эмэгтэй дагаж гарч ирээд
эзнийг гэрчилсэн байгаа. Сая бид нэрийг Солонгос явах тэр эмэгтэй бас хамт явсан. Явхаас өмнө хэлсэн. Инхээ пастраа би явах уу яах вэ? Би эргэлзээд байна. Ягаад гэвэл хань маань их өвчтэй байна. Байнгал сандрагж байна. Ямар нэгэн болчих үед би олон жил зовоод эцсийн мөчтөн байж чадахгүй л яана гэж хэлсэн. Тэгээ би чи бурханд итгэе. Бурхан чам тэнхээ өгнө. Чи тэнхээ барагдаж ядарсан байна. Очоод чи амраад сэтгэл санаагаа хооцлоод орчноо солиод ирвэл цааш цааш гэсэн энэ хэцүү байдлыг одоо тэсэх тэнхээтэй болно шүү дээ. Би чамайг аргалаад яваасаа л гэж бодож байна гэж хэлсэн. Тэгээ найз маань ямар ч юм шийдвэр гаргаад хадмууддаа ханийгаа үлтэйгээд явсан байгаа. Харин 10 оноод эртэл хадмууд нь үгээ хэлсэн байсан. Бүгдээрээ гар өгрөөс бууж гисэн байсан. Ягаад гэвэл ингэж асрах хэцүү, ийм хэцүү байсан юм уу? Ийм хэцүү амьдралаар чи ганц ч үг хэцүү байна гэж хэлэлгүйгээр яаж 30 жил, 27, 8 жил амьдэрсэн юм бэ? Бид нар чиний амьдралыг мэддгүү байсан юм байна. Үнэхээр амаргүй аж цаашдаа бид ээлжлээд 7 өнгөөр хуваар гаргаад чамтаа цуг харахаар шийдэд байна гэж ингэж хэлсэн байгаа. Хадмууд нь дандаа эрдэнтийн айлууд байсан. Тийм учраас хөдөө байдаг учраас тэгээд нэг их анзаарахгүй тэгээд бас христчин гэж жоохон гадуурхах маягтай. Дээр нь пастор гэж жоохон дургу. Тэгээл за өөртөө мэднэ үзгээд нэг их тооддаггүй анзаардаггүй иймэрхүү одоо харилцаатай явж ирсэн юм байна л да. Гэтэл энэ өдрүүдэд бурхан тэр бүх байдлыг яг одоо үннээр нь ойлгуулна. Жинхэнэ одоо эмхтэд пасторт маань ялалтыг өгсөн байгаа маа. За бас нөхөр нь одоо нас орох болсон. Би энэ маш их өвдөд эмлэгт сэхэн татсан байгаа. Тэгээ ботсон. Надад хэцүү байгаач илүү хэцүү байгаа хүн бол миний нөхөр юм аа. 30 жил энэ өвчнийг тээх гэж ямар ч зүдэрсэн болоо. Одоо амраая да гэж одоод хөл дээр нь гараа тавиад эзэн минь ханийхаа сүнсийг танд даатгах чинь аа гэж залбирсан. Залбирсны дараа очиж чихэнд нь хайртай шүү гэж хэлсэн. Тэгээд нөхөр нь яг энэ үгийг хүлээсэн юм шиг амьсгал хураасан байна. Тэгээ бурхан нөхрийг нь аваад явлаа гэдгийг мэдсэн учраас хэдийгээр гунигтай байсан ч юр бусын амар тайван, юр бусын тайвшрал оюун бодол зүрх сэтгэлийг нь удирдахсан байна. Нөхрийг одоо тэгээ ноорогт хийгээд гэртээ ирээд гэр бүлийнхэнтэйгээ цуглаад орсуулах эсвэл бэлдээд ингэж явах үедээ задлан хийлгмээргүй байна гэдэг хүсэлтийг өргөдөл гаргачихсан. Ягаад гэвэл нөхөр нь өвчтэй байхдаа тариа хийлгсээр байгаад бүх суцууд нь хатуураад зүү орхоо болцсон. Тэгээ бүр энэ цавных нь энчээ байдаг том одоо суцсанд сүлд нь эмчтнаар хийжсэн. Өөр газар нь зүрхгүй. Тэг ингэж одоо амь дахуудаа бараг сэглүүлсэн хүнийг өнгөрсөн хойноч гэсэн дахиад ингүүлмээр байна. Бүрэн бүтэн чигтэн цогцсыг одоо тий авч эцэг бурханд нь өгмөр байна. Бид бол христчэн хүмүүс юм а гэж хэлсэн. Гэтэл А52 гэдэг эрүүл мэндийн яамны сайдын тушаал байдаг. Ямар ч боломжгүй гэж одоо эмчтнэр хэлсэн баг. Тэгээ за тэгвэл та нар өөрсдөө мэдтээ гэж ингэсэн. За тэгээ хэд хоногийн дараа 2-3 хоногийн дараа задлангийн хариуг авъя гэдэг эмлэгдэр хатан махтайгаа цуг оцсон. Гэтэл эмчтнэр бүр гайхацсан. Ягаад гэвэл задлан хийх гээд ямар ч боломж олцсонгүй. Хэд хэд удаа хийх гээд тэгсэн. Заавал нэг шалтгаан, заавал нэг асуудал гараад задлан хийж чатаагүй. Одоо гүрд хийж чатаагүй байна. Та дараа нэрээрээ гэсэн байгаа. Тэгээ за тийм үү гээд эмлэгээс гараа явж итэл утас дуугараад эмч ороод ирэчээ гэсэн. Тэгээ эмч орж ирснийхаа дараа энэ юу нэг сонин тохиолдол байна. Хизээч имэн болж байгаагүй. Танаа нөхөртөө задлан хийх гээд тэгэхэр л ямар нэг юм гарчих юм. Та нар юу н ламнар уу эсвэл бөөнөр үү гэж асуусан. Үгээ бид нар христчд байна. Бид христ итгэдэг юм аа. Би ингээд христийн чуулганы пастор хүн байна гэж хэлсэн чинь оо христийн чинь бас ийм хүчтэй байдаг юм уу? Ёстой болохгүй байна. Хэрвээ та нар зүгээр гэвэл бид нар задлан хийхээ боллоо. Та нар хүнээ бүтнээр нь аваараа гэж ингээд хэлээд одоо гар эс дургуулад задлан хийгээгүй. Авсан байгаа. За тэгээ бас хамгийн сонирхолтой нь оршуулгын үеийн амар тайван байсан. Оршуулган дээр хадам ах нь хадам одоо дүүнэр нь байсан. Өөрийнх нь ээж бас байсан. Хөдөө байдаг хаяа ирдэг гэж. Тэгээд бид нарыг яваад очиход очоод үх болцсон байгаа. Залбирч өгсөн. Зөвхөн бид нар төдийгүй оцсон хүн болгоно. Итгэлийн хүмүүс пасторуд байгаа. Оцсон хүн болгоно залбирч өгчээсэн үх болцчээсэн. Тэр газар ямар нэгэн уйтгар, гуниг, айдас, сิจгэлсэн тийм ээ. Ийм одоо зүйл байгаагүй. Ер нь хүмүүс оршуулган дээр очихдоо бас ингээл нилэн гунигтай хар бараан байдаг сүдэртэй бас ингээл сิจгэлсэн, эмээсэн ийм уур амьсгал байдаг. Гэтэл тэнд гэрэл гэгээтэй амар тайван
тийм ээ. Тэгээд явж байгаа хүмүүс нь яар сандарсан байх уу? Удаан ярьж суугаа зөндөө хууч хөөрэ залбирч өгөөд тэгээд тэр их ч уйлсан байгаа. Ямар сайхан хүмүүс байт юм бэ? Ямар сайхан оршуулга байт юм бэ те? Бид хоёр бол онцгой хадам хөргөн байсан. Гэтэ ийм гайхалтай оршуулга болно гэж би өөртөө бодоагүй. Тэгээ тэр хадам байх нь өөрийн гэсэн лам багштай хүн юм бэ. Тэгээ тэр ах бүр ингээд нүд нь бүлтэгээд ам нь ингээд хагас ангаатай. Юу ярих нь юу болдгийм бол ийм юм гэж байдгаа гэсэн царайтай. Ингээд одоо эзэн бүрэн цэвэр одоо нокаунд цэвэр ялалтыг тэр одоо оршуулгаар хийсэн байсан. Амен. За бас тэр эмэгтэй минь хамгийн их талархсан зүйл нь юу байсан гэхээр 30 гаруй жил өвдөхтэй нөхөр нь хизээч уурлж байгааг уцаарлж байгаа. Ерөнхөн өвдөхөөр муухай цантаа болчихдаг шүү дээ, тийм ээ. Би өвдөд байхад гэл уурлаад бухимдал стресстэй тэгдэг. Гэтэл нөхөр нь өрдөд тэгж байгаагүй. Одоо тэх юм байна, эмнэлэг явах юм байна, үзүүлэх юм байна, тэх юм байна гэх болгонд л өө за тийм өө за тэгье да тэгж байгаа болвол гэл ингээл тэгэл ингэж дагж явчихсан. Тэр байдлыг эргээ тэр пастор санахтаа аа бурхны ивэл байжээ. Залбирлын хариулт байжээ. Тийм ээ. Манай нөхөр мундагтай биш бурхны инрэл байсан болохоор тийм байжээ гэж бурханд алдар болгосон. Бас өвчтэй байсан ч хэцүү байсан ч тэр гэрвэлийг бурхан Сингапурт сургасан. Тгээ зогсохгүй тэр хоёрт бяцхан гүнжийг бэлгэлсэн. Тэгээд охиныгаа ухаан урт нь амьд байгаасаа гэж залбирчээсэн охин нь 3 нас хүрсэн. 3 дугаар ангид орсон. 3 нас биш. 3 дугаар ангид орсон. Аав нь охиныхаа өсийг сүлжиж өгнө, хамаг юмээ бэлдэж өгнө. Аав охин хоёр хамгийн дотн ээж нь завгүй дандаа аав охин хоёр дотн байдаг. Тэгээд аавыгаа нас барсны дараа охин нэг их уйлсан байгаа. Тэгснийхаа дараа ээжтэй хэлсэн. Ээжээ би мэдэн штэ. Аав маань миний багаас л өвчтэй байсан. Одоо бурхан руу явсан. Хожим бид нар уулзсан гэдгээ би мэдэн штэ ээжээ гэж охин нь хизээ язны хэрсүү одоо хүн шиг ингэж одоо хэлсэн байна. Энэ бүхэн түүний онудаан жилийн залбирлын үр дүн, түүний залбирал дунд бурхан өргөлт цуг байсныг харуулж байна гэж тэр пастор гэрчилсэн юм аа. Бид залбирахад яг одоо гэлс хийгээд ямар нэгэн болохгүй гэж болноо. Гэтэ бид итгэлээрээ тууштай залбираад байхад цаг нь болохоор бурхан гайхалтай ялалтуудыг бидэнд өгдөг юм аа. Цаашдаа ч гэсэн энэ пастрын амьдралд бурханы олон олон тийм ээ ялалтууд бий болох болно гэдэгт итгэж байгаа. Ягагтвэл нэгэнт ялалтын зам руугаа орчихсан болохыг харсан юм аа. Жорж Мюллер гэдэг өнчтийн эцэг гэж тоочлогддог алдартай пастор тийм ээ одоо өнгөрсөн зуунуудад амьдарчсан байгаа. Энэ пастор амьдралдаа 50,000 удаа залбирлын хариултаа авсан хүн байгаа. Тэрээр өнчөө хөхтийн асрах газрыг одоо тийм ямар ч мөнгөгүй байгуулсан. Өдөр болгон хэрэгцээнийх төлөө залбирдаг, бичдэг байсан. Тэгээд биелгээр нь ард нь зөвлөдөг. Тэгээд тэр тэмдэг нь хожмын цагийн биднэрт өв болж одоо дэвтэр үлдсэн байгаа. Тэр дэвтрээс бараг 50,000 удаа залбирлын хариултаа авсан хүн байна гэдгийг ирээдүйн хойчийн олчарсан юм аа. Тэгэхээр бурхан бол итгэмжтэй юм. Бид залбирвал бурхан биелүүлдэг. Яг одоо өгөөч цаг нь болохоор биелүүлдэг юм аа. Тийм учраас бурхан биднийг залбиралд дуудаж байгаа юм аа. Ягаад гэвэл бидэнд өгөх юм их байгаа байхгүй өгмөр байгаа. Гэтэл бид нар залбирахгүй, гойхгүй болж ийнэ гэж бодоод жижигүүрийнхаа залбиралыг залбирал гэж бодоод цаг өнгөрөөгд байгаа. Тийм учраас бурхан аргаан бархаар бидрийг залбиралд дуудаж байгаа. Мисбагийн цуглуулч шиг цуглуулдгийг. Би бол Эбенезер бурхан. Та нарыг өнөөдөр хүртэл удирдсан бурхан ч юм байна. Цааш тавчи удирдах учраас миний өмнө цуглуулаарай гэж бурхан надад Самуэль номоор хэлсэн байгаа. Тэгээд энэ залбиралыг эхлүүлсэн юм аа. Тийм учраас энэ 40 оны залбирал Бурхан бидний амьдрал гайхалтай ялалтуудыг итгэл найдвар урам зоригуудыг өгсөн ийм залбирлын цаг байх болно гэж итгэж байна. Энэ залбирал нь тийм ээ шинэ оны энэ оныг дуусгаж шинэ оныг өгтөх ийм залбирал байгаа. Энэ бол Бурханыг маш их баярлуулж байгаа үйл хэрэг гэдэгт би итгэлтэй байгаа. Бурхан бидэнд өхийг хүссэн олон зүйлийг бэлтдсэн байгаа гэдэгт би бас маш итгэлтэй байгаа. Тийм учраас та бүхэн маань оройн залбиралтаа ирээрээ аль хэдийн 6 удаа болцсон, одоо 34 удаа үлдсэн байна. Нэг мэдгэдэл дуусчихна, нэг мэдгэдэл дуусцсан. Тийм учраас дуусгаас нь өмнө амжиж та бүхэн маань залбиралдаа заавал ирээрээ. Эснийг дуудаарай гэж та нарыгаа уриалж байна. Амен. Ариун сүнс гайхалтай ажлуудаа хийх болно. За өнөөдөр бол талархлын баярын өдөр юм аа. Та нар урд харж байгаа талархлын баярын ширээ зассан байна. 11-ийн мөргөл дээр ширээ мэн нэлээд дүүрсэн байна. Өглөө 9 цагийн мөргөл дээр бас гоё байсан. Гэтэ жоохон дундуур байсан. Тэгээ ягаад гоё байсан гэвэл энэ удаагийнхаа ширээг солонгос стилээр зассан байгаа. Цэцгийн дэлгүүрээс цэцэг аваад
бөөний төв байд юм байна. Маш хямдхан аваад тэгээд ингээд засаад тий тэгээд бас энэ жимснүүд энд ямар ч хиймэл юм байхгүй. Бүгдээрээ амьд одоо тий цэцэг жимс байгаа. Тэгээд ийм одоо зүйлэр зассан. Тэгээд яагаад гэвэл бурхан биднэрт амийг өгсөн юм аа. Ам бол бурхны мэдлийнх юм аа. 2023 оны туршид биднийг амьд байлгасан юм аа. Бидэнд мөнх амийг бурхан өгсөн тийм ээ. Бидний амьдралыг удирдах, бидний гарын тийм ээ үйлсийг өрөөж, газрын хөрснөөс энэ их үр тариаг ургуулж өгч, бидний амьдралыг өрөөсөн эзэнд талархах онцгой талархлын ийм баяр жил болгоно 11 сард болตก баяр байгаа юм аа. Амен. Энд байгаа жимснүүд Монгол дураагүй жимсэж олноо. Гэхдээ Монгол орнд орж ирсэн байна. Монгол хөрсөн дурсан жимс уулан тавьмаарсан даач дандаа жижиг гэн байгаад ирсэн байхгүй. Тэгсэн чинь пастор Монгол дургаагүй ч гэсэн Монгол байгаль жимс шттэ. Энэ чинь талархал шттэ гэж надаа нэг итгэгч нь хэлсэн. Тэгээ нэрэл тим тийм ээ. Манай Монголд ороод ирсэн бид нар хүснээр идэх боломжтой байна. Гайхалтай эцэн талархаад барсгүй юм тийм ээ. Яг бол энэ болгоно ам байхгүй юу? Амийг хинч өөрөө хийж чаддаггүй. Хүмүүс амийн хийхтэй ам байгаа амнаас амийг гаргаж чадчих байгаа. Түүнээс оргуу хоосноос амийг гаргаж чадахгүй. Харин бурхан ганцаараа юучгүй оргуу хоосноос амийг бий болгож ургуулдаг юм аа. Тийм учраас тэр эзэнд онцгой талархлыг өргөх ийм баярыг хийж байгаа. 11 сарын 3 дахь одоо эзний өдөр ерөнхийдөө талархлын баяр байдаг. Хамтын төлөөлөлөөр энэ удаа 4 дахь хийсэн зэрэг хийж байгаа. Бид нар Солонгос яваад ажилтаа байсан болохоор 1 7 өнөг хойшлуулсан. Ер нь 11 сарда дэлхийн даяар Thanksgiving, Jusuk Kamsajol гэдэг ингээд одоо хийдэг ийм баяр. Манай Монголд ч гэсэн энэ соёл дэлгэрч тийм ээ. Христийн чуулганаар дамжин талархлын соёл Монгол орон дэлгэрээсэ гэж бас хүсэж байгаа. Та бүхэн талархлын баярын мэд хүргэе. Та нар мэн тийм ээ баяртай бэлдээд ингээд мөргөлтөө ярьсан та нартаа маш их баярлж байна. Бид нар яагаад талархлын баярыг хийх ёстой юм бэ? Яагаад гэвэл бид нар талархлын баяраар төдийгүй жирийн өдөрч талархах тушаалтай маа. Тийм тушаалтай хүмүүс талархлын баяр гэдэг баяр гараад дэлхийд даяар тэмдэглэж яхад талархахгүй болов болохгүй гэсэн үг. Амен. Талархлын баяраар талархах мэдээж хэрэг төдийгүй зүгээр жирийн өдөрч бид нар заавал Бурхны өмнө талархах тушаалтай маа. Амен. Ягаад гэвэл бурхан хэлсэн үргэлж баяртай бай. Тасралтгүй залбир. Бүх зүйлд талархлаа илэрхийл. Энэ нь Христ Есүс дотор таанар руу чиглэсэн бурхны хүсэл мөнгөч гэлсэн байна. Амен. Бидний амьдралд юуж тохиолдсон бүх зүйлийн төлөө бид нар талархах ёстой юм аа. Бид ингэж талархаж амьдрал бидний зүрхний гүнд талархлын булаг онгойдаг. Амен. Булгийн ус гэдэг бол дуусшгүй ундраг байдаг. Бидний зүрхэн дээр талархлын булаг онгойвол бид амьдралын ямар ч асуудлыг тулч чадна гэсэн үг. Давн тулч чадна гэсэн үг. Өнөөдөр бүгдээрээ хамтдаа Колосо номоор талархлын талаар Паулын заасан зүйлийг хамтдаа суръя. Паул Колосо номыг шоронд байхдаа бичсэн юм аа. Паул гэдэг энэ хүн бол үнэхээр гайхалтай хүн байгаа. Саул нэртэй тийм ээ одоо Юудын ухаанд боловсрсон гарамга одоо элит сэхэтэн байсан. Гэтэ тэр бурхантай уулзаж бурхан дотор бүрэн эргэж хөрвснөөр Паул болон хувирсан байгаа. Бурхан ганцхан Паул гэдэг хүнээр дамжуулна. Мэдээж баг нь байсан ч гол хүн Паул байсан. Паулаар дамжуулан бүх Европыг, бүх Дундад Азийг өөрчилсөн байгаа. Энэ бол бурхан олон биш цөөн хүнээр ажилтгийг тэмдэг юм аа. Өнөөдөр бид нар олоолаа байна. Монголд бас олон чуулган байна. Бидрийн дундаас үнэхээр бурхнаар галзуурсан, үнэхээр бурхнаар шатах ганц хүн байхад манай чуулганыг Монгол орныг өөрчилж чадна гэсэн үг юм. Амен. Амен. Олон хүнээр биш бид нар харин тэр бурхнаар солиорч галзуурч байгаа ганц хүнээр дамжуулан бид нар тийм ээ бурхны гайхалтай ажлуудыг харах боломжтой маа. Манай хатын төд цуглаан ганцхан цуглаан байсан ч гэсэн Монголыг өөрчлөх боломжтой юм. Бусад хүмүүс яадаг ч бид жинхэнэ үндсэн мөн чанар дотроо байж, сайн мэдээний галтай байж, талархлын зүрх сэтгэлтэй байж, юуж тохиолдсон үнэн ч байвал Бурхан Монгол газар агуу гайхамшгуудаа хийх болно. Амен. Энэ бол Паулын амьдралаас бидэнд өгч байгаа хамгийн том мессеж юм аа. Паул нийтдээ 3 удаа шоронд орсон байдаг. Хамгийн эхлээд Филиппоийн шоронд орсон. Бурхан түүнийг онцгой ивэлэр юр усын гайхамшгаар чөлөөлсөн. Дараа нь тэр Ромын шоронд орсон. Эхний удаага тэр гэрийн хоринд 2 жил байсан байна. Дараа нь шоронгоос гарсан. Дахиад аялсныхаа дараа дахиад шоронд орсон.
энэ удаага тэр мамартын шорон гэдэг нүхэн гэрт хоригдсан. Энэ бол цаазаар авах ялтангуудыг хордог аимшигтай хатуу шорон байсан. Тэгээ энэ шорон тэрээр эцэст нь одоо цааслуулаад амьдралаа дуусгасан байна. Паулийн амьдрал энэ газар дэлхий дээр бэрхшээл зовлон асуудалтай байсан байж болох ш тэр агуу том тэнгэрлэг үнцээр амьдрсан юм а. Түүний амьдрал маш үнцэнтэй байсан. Тийм учраас биднэрт өнөөдөр хүртэл тэр нөлөөлж байгаа. Өнөөдөр түүний бидэнд үлдээсэн эрдэнэс болох Колосо номоор бид нар итгэл дотроо батчиж чинь бэхчиж чинь. Тэр амьдралаа бүгднгийн эзэн дасгаснараа үеэс үед нөлөөлөх олон эрдэнэсүүдийг үлдээсэн бурханлаг агуу нэг нь байсан юм а. Ерөн хүмүүс шоронд орохороо талархдаг юм уу? Үгүй баха тий. Би шоронд орж үзээгүй л тий. Сая ноён эмэгтэй гэдэг кино би нэг үзсэн байхгүй татаж үзсэн. Юу юм болоо гэж одоо үзмэр санагдаад тэгсэн чинь шоронгийн амьдрал юм байлээ. Тэнд байгаа хүмүүс бүгдээрээ арслан бараас дутхааргүй ууртаа. Юу л энэ уур уцаар гуниг зовлон харвсал. Өчүүхэндээ ч талархал бараг байхгүй. Ийм одоо шоронгийн амьдралын тухай гарч ирсэн. Тэгэхээр Паул ч гэсэн яг л тийм шоронд орсон. Тийм шоронд орсон Паул яаж шоронгоос талархахыг зааж чадваа? Шоронгийн захидал дөрвөн захидал байдаг. Эфес, Колосой, Филиппой, Филимон. Энэ дөрвөн захидал дээр дөрвөлэн дээр нь Паул талархлын талаар заасан байдаг. Паул талархлын талаар зааж байгаа үндсэн шалтгаан нь түүний эзэн болох Есүс Христ ч яг л тэгж заадаг байсантай холбоотой юм аа. Есүс уулан дээрх сургаал гэдэг алдартай сургаал дээрээ талархлын талаар заасан байгаа юм аа. Матай номны 5-11-22 дугаар ишлэлийг би танарт бивлээс уншаад өгье. За, Матай 5-11-12 дээр надаас бош та нарыг хүмүүс доромжилж хавчиж, та нарын эсрэг зүсэн бүрийн ёрийн муу юм худлаар ярихад та нар ёрөөлтэйе. Тэнгэр дэх шагналч нь агуучр баярлцгаа, мөн хөөрн баясцгаа. Учир нь та нараас өмнө байсан ишүүцүүлэгчдийг тэд ийхүү хавчсан юм а. Амен. Өөрөлдөх юм бол Иесус юу гэж заасан бэ? Миний нэрээс болоод та нарыг хавчнаа, зовооноо. Та нар эсэг худалхуурмыг ярьнаа. Тэр үед та нар баярлаараа, хөөрөөр талархаараа. Учир нь тэнгэр дэх шагналч нь агуу юм а. Яг энэ үгийн дагуу Паул яасан байх нь шоронд байхдаа талархсан байх нь. Паул шоронд орохдоо ямар нэгэн гимт хэрэг хийж ороогүй. Ямар ч гимгүй байсан ч хэлсээр гүтгэгдэн шоронд орсон байгаа маа. Тэр хэлсээр гүтгэгдэн шоронд орсон болохоор түүнд ямар ч буруу байгаагүй. Тэгсэн ч тэрээр шорон дундаас талархахыг зааж сургаж чадсан гэсэн ийм одоо агуулга энд явж байгаа юм аа. Дахиад амьсан их эзэн Есүс шавнар дээр ирснийхаа дараа амар тайвныг өгсөн байгаа. Энэ амар тайван бол ертөнциихаас өөр амар тайван юм аа. Энэ амар тайван нь талархах шалтгаан юм аа. Амен. Итгэлийн амьдралаар амьдраад явж хахад заримдаа бурхтны өмнө гомдлохгүй гардаг. Бурхан минь ээ, миний сэтгэл ямар боксийн мишоку. Яагаад миний сэтгэл рүү дураараа балууж болно гэж? Яагаад миний сэтгэлийг зүсэж болно гэж? Яагаад надад хамаагүй үг хэлж, яагаад над дээр бүх стрессээ ирээд гаргаж байгаа юм бэ? Би яагаад энэ бүгдийг үүрх ёстой юм бэ гэж бодохгүй байдаг. Гэхдээ тийм ээ, тэр бодлуудаас илүү миний зүрх сэтгэлийн гүн газар бурхтны өгсөн амар тайван байдаг. Тэр амар тайвнаас талархлын одоо булаг онгойж ориглох үед тэр бүгдийг даван тулах, тэр бүгдийг өнгөрөх хүч чадал гарч ирдэг юм аа. Амен. Энэ бол маш гайхалтай ит шид шиг ийм одоо нууц юм аа. Өнөөдрийн Колосо номны 15 дээр ингэж хэлсэн байна. Христийн амар тайван зүрхийг чинь захирэг. Үүний тулдал та нар нэгэн бие дотор дутагцсан. Хүмүүс бид нар яагаад стресстэж, бухимдаж, яагаад бид нар шаналдах юм бол, бид яагаад ууралдах юм болоо? Та нар юу гэж бодож байна? Хүн болгоно өөр өөрийнхаараа л хариулах ба хүн болгонд л нэг хариултууд байгаа, тийм ээ? Хамгийн үндсэн шалтгаан нь бид нар ойрхон хардаг учраас. Бидний хараа ойрхон байгаа учраас бид нар давчуу. Бодоод үзтээ өнөөдөр энэ зал ийм хэмжээтэй байна. Энэ хаалга хэрвээ энд ойрхон байсан бол дотор ямар байх вэ?
дотор давчдээ штэ тийм ээ ямар зай бахтай ямар давчгүй юм бэ гэж бодно. Тэрэн шиг бид ягаад бухимдаж стресстэй юм бэ? Ягаад гэвэл бид нэр альва ямиг ойрхон хардаг, өнгөцгөн мөчтгөн боддог учраас бухимдаж стресстэй байна. Христэнд итгэгч бид нар холыг харах хэрэгтэй юм аа. Хол боддог байх хэрэгтэй юм. Бид хэр холыг харах хэрэгтэй вэ? Бид нэн богдуулын орой тэрнээс цаатахыг харах хэрэгтэй юу? Эсвэлүүд амьдралынхаа 10 жил, 20 жилийн цаатахыг харж авах хэрэгтэй юу? Хэр хол гэж бодож байна? Бид Тэнгэрийн улс хүртэл харж авах хэрэгтэй юм аа. Бид дээшээ харахад тэнгэр харагдана, хөх тэнгэр харагдана. Бид энэ тэнгэрийг нэвтлээд цаана байгаа од эрхсийг нэвтлээд тэрний цаана байгаа тэнгэрийн улсыг хардаг байх хэрэгтэй юм аа. Яагад гэвэл бид яг одоо тэр амьдралаар амьдарч байгаа юм аа. Бидний харьяалал тэнгэрт байдаг. Бид газар дээр байгаач бид сүнсээрээ тэнгэрийн харьяалалтай. Бид өнөөдөр Монгол оронд амьдарч байгаач бид бас давхар бурхны хаанчлалын дотор амьдарч байгаа юм аа. Тийм учраас бид нар зөвхөн өнөө маргаашийн амьдралын асуудал юм уу? Энэ жилийн, энэ дэлхийн 70-80 жилийн насны амьдралаар өөрийгөө хязгаарлаад байвал бид нар үргэлж стресстэн бухимд нь хол харчдахгүй юм аа. Харин бид илүү хол, илүү гүн тэр тэнгэрлэг ертөнциг харвал бид альва зүйлийг амархан хүлээж авна. Бид альва зүйл дээр тэгж их давчдахгүй, тэгж их бухимдахгүй, тэгж их стресстэхгүй байх болно. Би ч гэсэн уурлаад, бухимдаад, хэрэлдээд хүмүүст муухай хэлснийхаа дараа эргээд ботход бид дэндүү мөчтгөн ботсон байгаагаа анзаардаг. Дэндүү ухар мөчтэйж, дэндүү ойрхон бодож би ямар тээ ухаангүй юм бэ? Би илүү гүн бодох хэвээр байсан, илүү хол харах хэвээр байсан юмсан. Гэтэл би дэндүү хуваагчсэн байна. Зөвхөн өөрийг л харж, өөр юмыг хараагүйгээсээ болоод ийм том алдаа гаргаж ингэж нүгэл үлдсэн байна штэ гэж Бурхны өмнө харамсаж гимшгүй байдаг. Есүсийн нөхсөн амар тайван нь тэр Тэнгэрийн амар тайван юм аа. Тэр амар тайван бид нарт байгаа. Та нарын зүрхэнд байгаа. Амен. Та нар тэр амар тайвныг зүрхэндээ нутгшуулах хэрэгтэй юм аа. Тэр бид нар зөвхөн тахт нутгшуулах ёстой биш. Тэр Тэнгэрлэг амар тайвныг өөрийн зүрхэнд нутгшуулна. Минийх юм шиг болох ёстой юм аа. Тэр амар тайвнаас л талархлын булаг оргилж идэх юм аа. Тийм учраас бид нар тэр амар тайвнаар өдрүүлөх үедээ өнөөдөр амьдрал тулгарх бэрхшээл зовлонгууд бид нарт тийм ч том асуудал биш болно хувирдаг. Оо тэгсэн байна. Дараа нь тэгэндээ өө ингэе юу? Дараа нь ийм зүйл гарах боломж байгаа гэдгийг бид нар үргэлж харч чадна гэсэн үг юм аа. Колосо номноос харах юм бол 15 дээр Христийн амар тайван зүрхийг чинь захирах үүний тулдал та нар нэгэн дотор дуудагдсан юм аа. Бид нэгэн би болсон зорилго нь Христийн амар тайвнаар зүрхээ захируулахын тулд юм аа. Амен. Өөрөлдөх юм бол Христийн амар тайвныг мэдрэх хамгийн бодит орчин бол цуглаан юм аа. Яг одоо бид хамтдаа суугаад мөргөл өргөж байгаа энэ газар бид Христийн амар тайвныг хамгийн бодитогоор мэдэрч болох орон зай гэсэн үг юм. Үүний тулд бид нар хамтын төвд цуглаан гэж хамтдаа байхаар дуудагдсан юм аа. Амен. Эсний өдрийн мөргөл гэдэг бол Тэнгэрийн улсын амтлага юм. Тэнгэрийн улсад очиод яаж амьдрах вэ гэвэл яг бид нар энэ газар байгаа шиг амар тайван, баяр хөөр дотор, хайр дотор, талархал дотор эсний өмнө амьдрна гэсэн үг. Бид түүний газар дээр жижигхэн сургуулилт хийж байгаа нь энэ мөргөл юм аа. Тийм учраас энэ мөргөлөөр, энэ чуулганы амьдралаар Христийн амар тайван бидний зүрхэнд нутгалж идэх юм аа. Бид Христийн амар тайвныг нутгалуулахын хүсэл цуглаантайгаа нэг, цуглаантайгаа ойрхон, цуглааныхантайгаа нөхрөлдөг, цуглаандаа ирдэг байх ёстой. Тэгвэл бид нар тэндээс амар тайвныг улам бүр мэдэрч Христийн амар тайван тэнд байдаг аахгүй. Тэгээ минийх болж нутгалж би өөр газар ч гэсэн тэр амар тайвнаар удирдуулах тэнхээтэй болно гэсэн үг юм аа. Амен. Амен уу. Тийм учраас өнөөдрийн Колосо номон дээр Паул хэлсэн Христийн амар тайвнаар зүрхээ захируулбал чи талархаж чадна. Тэхийн тулд чи Колосо гэдэг бие дотор байгаагаа санаараа гэж хэлж байгаа байхгүй юу? Амен. Амен уу. Өнөөдөр ч гэсэн тэр амар тайван таны дээр дүүрэн байгааг эзний нэрээр тунхаглаж байна. Амен. Бид нар цаашаа харах юм бол тийм ээ. Үүний тулд та нар нэг бие дотор дуудагдсан юм
талархагдуун гэж хэлсэн байгаа. Өөрөөр хэлэх юм бол бидний талархах хамгийн том шалтгаан нь бидний сүмч болох юм аа. Өнөөдөр өглөөний залбирал дээр бас солонгос яваад ирсэн, сүүлд ирсэн нэг итгэгч хүн ирсэн. Сайн яваад ирүү, сони удаа дажгүй юу гэтгсэн чинь сайн пастраа цуглаанаа л их санала. Цуглааныг сандин биштэй хүн чинь гэж хэлсэн. Тэр үг намайг маш их баярлуулсан. Бид үнэхээр цуглаанаас сандаг хүмүүс баймаар байна. Чуулгантайгаа тийм ээ, төд чуулганыхад л талархдаг хүмүүс баймаар байна. Амен. Бас би өнгөрсөн удаа ярьсан тийм ээ, дэлхийд хамгийн мундаг пастор, энэ ертөнцид байхгүй пастор болгосон манай цуглааныхын намайг тэгж хэлсэн байсан. Тэ энэ бол үнэхээр одоо тийм ээ, бурхны ивэл гэж хэлдэг чинь. Бурхан тэр хүмүүсийн зүрхэнд гайхалтай талархлуудыг дүүргэх болтугай. Амен. Ягд бол пастор ганцаараа пастор болдоггүй байхгүй. Пастрын ард чуулган байгаа. Чуулган бүх талаараа түшиж тулсан болохоор сүрхийн мундаг царайтай байгаа болохоос биш. Цуглаан байхгүй бол хинч биш гэсэн үг. Хинч биш гэсэн үг. Тийм ээ? Амен. Тийм учраас бид нар чуулганыхаа төлөө талархдаг байх ёстой юм аа. Миний хажууд сууж байгаа энэ хүн муу хүн байж болно. Муухай хүн байж болно. Асуудалтай байж болно. Тэгтэл миний хажууд сууж байгаа маа. Тэгтэл манай цуглааны гишүүн болоод явж байгаа маа. Түүний төлөө бид талархдаг, түүний төлөө халуун дулаанд үг хэлдэг, урамшуулдаг, босгон байгуулдаг, хайрладаг байх ёстой. Миний хажууд сууж байгаа хүн цуглаан дээр ирээгүй утсан байж болно. Сургаггүй алга болсон байж болно. Тэгсэн ч өнөөдөр хүрээд ирсэн байна. Тэгсэн ч мартлаггүй мөргөлдөө ирсэн байна. Тэгвэл яг хэвээр бид нар талархах хэвээр эзний нэрээр ерөөж хайрлах учиртай маа. Амен. Тэгжээж бид нэгэн бий болно. Бид нэгэн бий байжж Христийн амар тайвнаар зүрхээ захируулна. Тэгжээж миний зүрхнээс талархлын булаг оргилно. Тэгжээж би уудам болж стресс бухимдалгүй баяр хөөртэйгээр амьдрах болно. Тэгжээж миний амьдралд ийм үр жимсүүд ургана. Ягаад бол талархлын үр жимсүүд амьдралд илүү том талархлыг авчирдаг юм аа. Энэ жимсүүдийг гой жимс байгаа биз гэж тавиаггүй юм аа. Таны амьдралд яг ийм талархал дүүрэн байгаасаа гэсэндэ энд тавьсан. Бид өнөөдөр итгэлээрээ талархлын үрийг тарьж байгаа. 2024 онд илүү их талархал ургаасаа гэсэн сэтгэлээр тарьж байгаа юм аа. Тэрийг ургуулахын тулд бидний зүрх яах вэ? Христийн амар тайвнаар захируулах ёстой юм аа. Христийн амар тайвнаар зүрхээ захируулдаг хүн байя гэвэл бид нар биеийн нэгдлийг хадгална, чуулган дотор байх ёстой. Үүний тулд бид нар цуглааныхаа төлөө талархдаг байх ёстой. Талархдаг, хөндөлдөг, хамттай байхын төлөө тэмүүлдэг байж ажил тэр амар тайвнаар бид зүрхээ өдөрдүүлж чадна гэсэн утгатай юм аа. Амен. За дараагийн 16 дахь ажлыг харах юм бол яаж талархахыг заасан байгаа юм аа. Зүрхэндээ бурхан тандсан баяртайгаар дуулах сүнслэг дуу, магтуу дууллууд бүхий л мэрэгөө ухаанаар та нар бие биендээ зааж, бие биенээ синхрүүлэн Христийн үг та нарын төр бэлхэн морших болтугай. Энэ 16 дахь ажил нь талархах бодит аргууд юм. Хамгийн нэгдүгээрт нь зүрхэндээ бурханд хандсан баяртай байгараа гэсэн үг. Зүрхэн дотор чинь бурхан руу чиглэсэн баяр хөөр байх ёстой юм аа. Энэ бол хамгийн чухал одоо тий нууц нь юм аа. Бидний зүрхэн дотор авралын баяр хөөр, бурханлаг, тэнгэрлэг баяр хөөр байх ёстой. Хамгийн анх би Монголд ирсний дараа Амен цуглаанд явсан. Манай Амен цуглаан жин хэмжүүрийн 2 давхарт байдаг байсан. Шал нь халтарцсан, ингээл будаг нь хохирцсан, хэдний яажиг юм нэг бор нэг сандал төмөрөөтэй сандал эдэж хуучны тийм сандлуудтай. Тэгэл ингээл ямар ч юм гой мой байхгүй, проекторч байхгүй, мөргөлийн цаг болоод цогоо гээд нэг нарийнх нь нүүрэн дүүрэн батхтаа залуу гарч ир дуулдаг, ингээл дуулдаг. Тэгэл нөгөө тийч нь амнаас гарсан үг болгоныг дагаж хэлээл тэгэл дууц хэжилж байгаа байхгүй. Проектор байгаар дууц хэжилтгүй юм. Проекторг бол дуулахыг хүссэн хүн амнаас гарсан үг үрийг дагсаар байгаа сурчдаг. Тэгээд дуу одоо энэс хоцрохгүй дахиад дуулаасаа тэгвэл яг би цэжилсэн дуулах юмсан гэж бодож тэр дууг магтаалыг дуулдаг байлаа. Тийм учраас цэжилдэг байхгүй. Тэгдэг тийм одоо чуулган байсан. Яа манай Янжээчл пастор маань сургаал зан хажууд нь одоо үнэ хайр чуулганы пастор Өлзий пастор. Манай Амин сулаас маш олон пасторуд төрж гарсан байхгүй. Тэр одоо будаг нь хогурцсан шалтаа, тэр жижигхэн умгар өрөөнд дотор бурхан гайхалтай ажлууд хийж олон олон тий эсний өрүүдийг одоо бойжуулж яг инкубатор шиг биднийг тэндээс гаргасан байгаа маа. Тэгээ тэр Өлзий пастор номлодог. Тэгээ би Ямбагс пастрын үгийг сонсон, Өлзийн номлолыг бас давхар сонсон, хоёр сонсонгууд аа энэ үгийг ингэж хэлдэм байх, тэр үгийг тгийч хэлдэм байнэ гэдээ давхар солонгос хэл сураад гурван давхар ашигтай ажилтдаг байлээ шүү дээ. Тэгж одоо Амин цоглонд явдаг байлаа. Тэгээ явдаг байж хахад
ян пастор бурханлаг амар тайвн бурханлаг баяр хөөр гэж заадаг байсан. Тэгээ би ерөөсө бурханлаг баяр хөрийг ойлгохгүй байсан байхгүй. Хүнд чин баярлах юм гарч аж баярлна өстэ гэж би боддог. Зүгээр байж байгаа баярлах нь тэник хэрэг гэж боддог байсан байхгүй. Зүгээр байж байгаа баярлах жоохон мангар хүн л баярлна. Зүгээр үдэ хүн зүгээр л байх хэвээр. Нуцтай, эрүүл ухаантай, хурц, шийдэмгий болохгүй болохгүй ийм байх хэвээр. Зүгээр ингээл баярлаад байвал жоохон тэник хүний шинж гэж боддог байсан байхгүй. Тэгээд баяр бол баярлна. Яолк юм уу? Гой Мартин амдар баярлие, баяр болж гин, баярлие гэж баярлах хэвээр. Эсвэл гой баярлах юм гарвал хүн баярлахаас биш зүгээр баярлан гэж юу ядیں۔ Шаас сонин гэж ерөөсөө ойлгодоггүй. Тэгээ би тэр өдөр яг энэ дуур цуужгаа залбирсан байхгүй. Бурхан минь ээ. Бурханлаг баяр хөөр гэж юугаа яриад байгаа юм бэ? Надад ойлгуулж өгөөч. Би ерөөсөө мэдрэхгүй байна. Юу юм бэ? Би зүгээр баярлаж чадахгүй юм байна. Баярлах шалтгаан байж баярлдсан байгаа өстэй гэдээ би яг тэг залбирсан. Тэр залбирлыг хийж дуусуугүй юу зүрх ингээл түг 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 цохлоод нүур халуун өргөл гинт ингээл хамаг би ингээл нэг адреналин ялгараал ингээл баярлаад эхэлсэн. Яагаад баярлсан бэ гэсэн чинь Бурхан миний бурхан байна гэж бодсон ч л баярлаад болтгүй. Бурхныг бурхан минь гэж дуудаж байгаа гэсэн ч л баярлаад болтгүй. Бурхны өмнө альтж байгаа гэсэн ч баярлаад болтгүй. Бурхан над чиг хүнд итгэл өгсөн би итгээд байгаа гэж бодсон ч баярлаад болтгүй. Ямар ч итгэх боломжгүй юмд, ямар ч итгэх аргагүй хүн итгэцэн зогсож байгаа гэж бодсон ч л бүр нүур улаан хараал, нүур халуураал, улаан болоод нүлмэс гоожол баярлал. Тэгэд аа эн чин бурханлаг баяр хөөр юм байна гэж мэдсэн байгаа. Бурхан тэр өдөр баяр хөрийг надад зүрхэнд өгсөн байхгүй. Бидний зүрхэн дотор бурхан руу хандсан ийм баяр хөөр байх хэвээр маа. Амен. Тэгжээж бид нар талархаж чадна гэсэн үг юм. Талархах арга бол энэ баяр хөрийг зүрхэндээ байлгах явдал юм аа. Авралын баяр хөөр, загалмай баяр хөөр, үхээс өр харахгүй намайг аварсны баяр хөөр, бурхны бурхан гэж дуудаж байгааг нь түүнийг танин мэдж байгааг нь баяр хөөр байх ёстой маа. Амен. Таны төр бурхан тэр баяр хөрийг өгч байгаа гэж итгэж байна. Та цаг нь болохоор танин мэднэ. Хэрвээ та танин мэдсэн бол хангалттай баярлдаг бай. Тэрийг албаар битгий дар, хүчээр битгий дар. Тэр бол гим нүгэл юм аа. Тан тэр баяр хөөр дүүрэн байгаа бол тэрийг дүүртлэн энэ газар халигд цалигдлан гаргах хэрэгтэй маа. Тэгжээж эргэн тойронд халдварлаж, тэгжээж тэр амар тайван, тэр талархал энэ бие дотор үүсч идэг. Тэрийг үүсгэх хөдөлгөөр та өөрөө зүрхэндээ талархлыг тээсэн та өөрөө тэрийг үүсгэх хөдөлгөөр юм аа. Амен. Амен. Тийм учраас бид нар талархал баяр хөөрөө энэ өдөр тийм ээ мөргөлийн өдөр баярын цуглаан дээр хангалттай гаргадаг, хангалттай илэрхийлдэг, сэтгэл дүрн, нүүр дүрн гаргадаг байх хэвээр юм аа. Тийм ээ бид нар яг манай монголчуудын нэг зам байгаа хайрын дотор халан гадна, тэрэн шиг баяр хөөрн дотор гадна хатуу царай, хүүтэн царай, ууртай царайтай. Тийм байж болохгүй гэсэн үг тийм ээ. Дотор чинь байгаа баяр хөөр нүүр царайн дээр чинь үгэн дээр чинь ил гардаг байх хэвээр юм аа. Амен. Тэгжээж энэ газар тэр зүйл бий болно. Хамгийн нэгдүгээрт нь зүрхэндээ хандсан талархал баяр хөөргийг бид нар текстэм аа. Тгээ зогсохгүй дараагийн одоо арга нь юу вэ гэхээр ингэж хэлсэн байгаа 16-г харвал тийм ээ зүрхэндээ хандсан бурханд баяртайгаар зүрхэндээ бурханд хандсан баяр хөөргийг тэгээд тэгээд дуулна сүнслэг дуу магтуугаар дуулна. Тэгэхээр магтаал бол баяр хөөр талархлыг бий болгох хөшүүрэг юм аа. Гуниг зовлонтой үедээ магтан дууд бол магтан дуу сонс тэгвэл өөрийн мэдлгүй баяр хөөр бий болдог. Заримдаа би бас ингээл стрессэнд орно. Тэгин гутай машин дотроо ер нь бол их одоо орон сүнслэг орон цаа би машин бол миний бас нэг цуглаан байхгүй. Одооч маань нөхөр унаад заримдаа цуглаан заримдаа юу ч болоод байгаа юм бөөмэд. Ер нь бол миний цуглаан одоо миний сүмийн нэг хэсэг бол машин байгаа. YouTube-ээр магтан дуу тавьдаг. Тэгэл магтан дуугаа ингээл сонсаад хөөр хөрэл гомдол тэгээ ч дотроо толонтро яриад бурханд л яриад байгаа хинт ч яриад байгаа яриад ингээл гомдол. Тэгэл нөгөө дууны өгч нь намайг аргадаал аргадаал. Тэгэл тэрэнд уйлн тэгэл ингээл уйлаад тэгэл уйлсна шууд инегээд эхэлнэ. Ягаад гэвэл бурхан баяр хөөр өгч чиж байгаа магтаалаа. Уйл мана багад аав хилдэг байсан. Уурлж жагаад уйлах муха байл юу? Тэ мэ? Ине уурлж уйлж жагаад инех муха, уурлж жагаад онгох муха гэж хэлдэг. Тэр нь л надад тохиолддог. Уурлаад гомдоод магтан дуу сонсоод удаачгүй инегээл тэгэл сайхан зантай амтан болоод хувирчдаг. Бурхны баяр хөөр дүүрэл ирэхээр сайхан зантай болоод муха загнах ямар ч боломжгүй болоод ингэж хувирчдаг.
Тэр энэ бол магтаалын хүч чадал юм аа. Амен. Та нар YouTube руу ороод ингээд хийвэл дурын дуу гараад ирнэ. Магтан дуу, Christmas дуу, талархлын дуу гэх те. Аз жаргал гэвшэл аз жаргал гараад ирнэ. Миний орчуулгаар манай цоглооныхны дуулсан аз жаргал байж л байгаа. Тэрийг дагаалдуулаад нэрэл тэмдэгэл эзэн талдрыг өргөл явбал зүрхэнд чинь юу бий болох вэ? Талархал бий болно. Баяр хөөр бий болно. Энэ бол маш энгийн арга байх нэ. Тийм учраас Паул юу гэж заасан байна вэ? Бурхан таньсан баяр хөөр ихтэй. Тэгээд дараа нь сүнслэг дуу, магтууд дуунуудаар дуулаа. Сүнслэг дуу гэдэг нь сайн мэдээний шинжтэй дуунуудыг, а магтуу гэдэг нь оноодан жил дуулагдсан дуунуудыг хэлж байгаа тийм ээ. Аль аль нь хүч чадалтай, аль аль нь бидний талархлыг бий болгоно гэж хэлж байгаа маа. Амен. За тэгээд зогсохгүй. Дараа нь цааш нь 16-г харвал тийм ээ ингэж хэлсэн байна. Бүхий л мэрэгөө ухаанаар та нар бие биендээ заана, бие биенээ синхруулна гэж хэлсэн байгаа. Эн дээр байгаа заан синхруулэн гэдэг хоёр үг онцгой үг юм. Энэ ямар үг вэ гэвэл нийлүүлээд үйлчлэл гэж хэлж болно гэсэн үг. Өөрөөр хэлбэл христийн дотор дарах гэж байдаггүй. Христийн дотор удирдахч гэж байхгүй. Христийн дотор багш, сургагч гэж байхгүй. Харин христийн дотор хин гэж байгаа үлээ боол зарц гэж байгаа. Есүс хэлсэн. Та нарын дунд хин ч багш байхыг хүснэ үү? Та нарын дунд хин ч удирдахч байхыг хүснэ үү? Тэр нь бусдынхаа боол нь болоо. Бусдынхаа зарц нь болоо. Тэгвэл тэр жинхэнэ удирдахч байх болно гэж хэлсэн, тийм ээ? Тэгэхээр бид нар заанаа синхруулна гэдэг нь заагаал синхруулээд байна гэж ойлгох хэрэггүй. Харин энийг бид нар бусдын боол болж, бусдад үйлчлэх юм байна гэж ойлгох хэрэгтэй. Тэгвэл тэр үйлчлээс талархал төрдөг байх нь. Талархал төрдөг байх. Амен. Өнөөдөр хүртэл үйлчлэлийн амьдралаар амьдраад яваад ирсэн. Тэгээ одоо ингээд эргээд харахад тэр он жилүүдийг ботход надад зөвхөн талархал гардаг. Харамсал, халаглал байхгүй. Тэгсэн ч гэсэн үйлчлэж чадсан да. Тэгсэн ч гэсэн өдийг хүртэл хазаалгүй явж чадсан да. Тэгсэн ч гэсэн тийм ээ Бурхны өмнө твчиж гарч чадсан да. Талархдаг байхгүй. Бурхан намайг удирдан дагуулна тийм ээ энэ бүгдийг надаар хийлгэж надаар алдарсан байжтэй гэдгийг бодохдоо талархдаг. Тэгээд тэр нь дараагийн найдварыг өгдөг. Аа өнөөдөр хүртэл Бурхан надаар дамжуулан ажилласан болохоор цаашдаа ч гэсэн ажиллах юм байна. Тийм учраас нөгөө ямар нэг үйлчлэлийн өмнө хийнэ, хийхгүй, болохгүй гэдэг бодол байхгүй. Аа, Бурхан ажиллах юм байна, би зогсох ёстой. Хийх ёстой. Тэгээд энэ бол талархал юм аа гэж тэрийг ойлгож эхэлдэг гэсэн үг. Амен. Тийм учраас бидний үйлчлэл талархлыг төрүүлэх нэгэн хөшүүрэг юм аа. Амен. Амен уу? Та бүхнийг тийм ээ үйлчлэлдээ үн цэнэ нөгөөс яг хүсэж байна. Ягаад бол үйлчлэл чинь таны төлөө юм аа. Бурхан хизээч биднийг мөлчхийг хүсдэггүй. Бид нар ингээл яс мөлжөөл хайдаг штэ. Тэр шиг бурхан бидэг ашиглаж байгаа хайдаг тийм бурхан биш. Тийм бурхан биш ахгүй юу? Бурхан бидрийг өөртөө үйлчлүүлэхдээ биднийг талархлаар дүүргдэг, итгэлээр дүүргдэг, бидний доторгоо чадруудыг гаргадаг, бидрийг сэргэн босгодог. Амен. Амен. Үйлчлэл биднийг өөрчилж өгдөг байхгүй юу? Цэмэгчийг бид нар тий жишээ болгоод сая гэрчилсэн юм чи ярил л да. Цэмэгч үнэхээр та нар урдаас нь харсан байх. Ямар их баяр хөөртэй, ямар их талархалтай байна tie. Бас ямар их хөөрхөн байна. Үнэхээр гаалтай. Би цэмэгч Есүс итгэхээс өмнө мэднэ. Яг үндэ би айдаг байсан байхгүй цэмэгчээс нууцгүй хэлэхэд. Айгаад холхон шиг хажуугаар нь зөрүүл намайг загинж магдаг байд холхон шиг өнгөрий цэмэг гэдэг хүн явж гинөө и янаад энэ аварыг намайг бүтэ таниасаа гэж барыг боддог байсан. Инж одоо цэмэгч чин пастра гэл пастор минь хайртай шүү гэл орж ирэл залбираад өгөөч сонсох библийн үйлчлэл гэл яаж хүн хайрлахгүй байх юм бэ? Миний аав шиг миний ээч шиг хүн ингэж тагт чин тийм ээ. Үнэхээр бурхан түүнийг те үйлчлэлээр дамжуулан талархлаар дүүргэж баяр хөөрөөр дүүргэж байгаа тий. Тэгээд тэр үнэхээр гэрчлэн гэсэн хөргөмөө тийм их хувцас өгсөн гэл ингээд ярь чинь. Хувцас авсан хүмүүс байгаад л гэхдээ хинж гэрчлэхгүй. Харин цэмэгч л итгэлээрээ гэрчлж байгаа байхгүй. Талархал болгон бурхан тэрийг өргөж байгаа. Амен. Энэ бол гайхалтай ивэл тийм ээ. Энэ бол үйлчлэлийн баяр хөөр үйлчлэлийн одоо хүмүүсийг өөрчилдөг маш том нууц энд байгаа маа. Амен уу? Амен. Тийм учраас бид нар үйлчлэлийн баяр хөөртэй үйлчлэлд үн цэнэ өгье. Үйлчлэх хүсэлтэй байцгаая. Амен. Нэг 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 заая. Нэг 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 синхруулъя. Нэг нэгэндээ очиод цаг гаргъя. Нэг нэгнийхээ төлөө халуунаар залбирч өгье. Тийм ээ. Нэг нэгнийхээ хөлийг угаая. Жорлонгийн угаая. Гэрийн цэвэрлэж өгье.
Тэгээ би заримдаа санаа зовдөг. Цэмэгт буруу юм хэлвэл танаахыг цэвэрлээд өгье гэд унах үедээ гэж бодоод хамаагүй юм ярихгүй хэрвээ нэг үг алдвал өө би цэвэрлээд өгье пастра зүгээр гэдэг байвал одоо хэцүү юм болно дээ. Тэгж хэлүүлэхгүй юмсан гэж одоо санаа зовдөг. Сонсох бүгд ороо та хэвтээд унт би таны хөлийг угааж хувцсан шин угаасаас болоо тийм юм байхгүй шүү л гэж бодсон. Юу хамаг юм хэлчих чи хэвчээн гэж юу яд яста бүтэхгүй гэж би бодоо. Тэгээ би орохгүй байгаад байгаа байхгүй зав алгаа гэд. Цэмэгтгаар тэрий хийнэ гэж зүтгэхэд байгаа. Ягаад бол тэндээс баяр хөөр авч байгаа учраас тэндээс талархал дүүрч байгаа учраас тэрий хийх гэдэг байгаа байхгүй. Амен. Бид нар тэгж үйлчлэл бидрийг тэгж хурцлдаг өөрчлөлт хиймэ гэдгийг санаж бурхан хэрвээ таныг тоогоод ямар нэг үйлс төр тавьсан л бол тэндээ талархалтайгаар зориултайгаар хандах хэрэгтэй юм аа. Амен. Үйлчлэлийн амьдрал хамгийн хэцүү юм бол талархалгүй байх явдал, алуудлагаар хийх явдал хамгийн хэцүү байдаг. Үргэл зүрхэн чинь талархал байвал ямар ч үтрийг хийж чадна гэсэн үг. Учраас үйлчлүүлж байгаа байхгүй. Үйлчлэл хийгээд дуусахаар талархал бий болдог. Эхэндээ ургуур царайтай эхлэн надыг дахиад хийглээ би л хийх юм уу? Нат дадаас өрхөн алгу ямар төвхтэй юм дандаа л ингэж яхаа ингээл бөө стресстэй хийгээд дууснаа дараа бүгд баяр хөөртэй бүгд талархалтай. Яг бол үйлчлэл тэнд талархлыг бий болгодог учраас. Амен. Амен. Тийм учраас бид нар үйлчлэлдээ үн цэнэгөөд талархлыг бий болгоцгаая. Амен. Тэгээд хамгийн сүлд нь Христ юг та нарын дотор бэлхэн морших болтугай. Талархлыг бий болгодог өөр нэгэн хүчин зүйл нь Библийн үг юм аа. Бурхны амьд үг юм аа. Амен. Энэ амьд үг бол маш амттай юм. Энэ үг бидний дотор итгэл, найдвар, талархлыг бий болгодог юм аа. Амен. Та нар үгэнд хайртай бай. Үгэнд дуртай бай. Үг зүрх сэтгэл дотор чинь хамгийн том хайрт чинь байгаасаа гэж хүсэж байна. Амен. Тэгвэл тэр үг хизээч урмыч хугалахгүй. Хэрвээ чи үгэнд хайртай дуртай байгаад үгийн өмнө суугаад түүний хүлээвэл чамд илчлэн, өөрийгөө илчлэн. Тэр чиний өмнө нээгдэнэ. Чиний зүрхэнд талархлыг өгнө. Тгээ зогсохгүй замыг чинь заана. Хаашаа явахыг чинь, юу хэлэхийг чинь зааж өгнө. Дэндүү итгэмжтэй зүйл бол Бурхны үг юм аа. Үг талархлыг бий болгодөг юм аа. Амен. Бид 2024 онд эсний өмнө зүрхэндээ баяр хөөргийг үргэлж тээсэн. Тэр баяр хөөрэө ил гаргасан. Бас бид эсний өмнө сүнслэг дуугаар, махтуу дуугаар талархлыг бий болгосон. Бас эсний өмнө үйлчлэлээрээ би биендээ зориулж түүгээсээ бол талархлаар дүүрсэн. Бас эсний амьд үгийн амтанд орж тэр үгээс болоод нүүр царайн үргэлж гэрэлтэй хамтын туйчууд байцгаая. Амен. Амен. Хамгийн сүүлийн 17-р эшлэгийг харах юм бол ингэж хэлсэн байна. Та нар үг ба үйлсээрээ юу ч хийсэн түүгээр дамжуулан эзэн бурхандаа талархал өргөж бүгдийг эзэн Есүсийн нэрээр хийхтэн. Амен. Хамгийн тод үг бол эзэн Есүсийн нэрээр хийхтэн гэдэг үг юм аа. Эзэн Есүсийн нэрээр хийхтэн гэдэг үгийн цаана байгаа жинхэнэ сүнслэг утга нь ариун сүнсээр хийгэрэй гэсэн үг юм. Ариун сүнсээр. Амен. Ариун сүнсээр хийсэн болгом бурхны алтрын төлөө байдаг. Бид заримдаа ариун сүнсээр хийн, заримдаа бид өөрөөрөө хийн. Хэрвээ бид өөрөөрөө хийвэл тэр бурхны алдрын төлөө биш. Бид заримдаа өөрийн шунлаараа залбирна, бид заримдаа ариун сүнс миний дотроос надаар залбируулдаг. Есүсийн нэрээр хийгэрэй гэдэг нь чиний дотор байгаа ариун сүнс чамаар дамжуулан ажиллахаар юу ч хийсэн бүгдийг хийгэрэй. Тэгэж талархаараа гэж хэлж байгаа юм аа. Амен. Амен. Тийм учраас талархлын амьдралаар амьдрахад хамгийн том одоо эзэн бол ариун сүнс буюу Есүсийн нэр юм аа. Амен. Дотор минь байгаа ариун сүнс надад юу хэлэх болоо? Өнөөдөр би хүнтэй уулзсан, тийшээ явна, энийг хийн, ингэж ажиллана, тэгж ажиллана ариун сүнсээ. Та миний дотор байгаа. Намааг удирдаарай. Надаар алдаршаарай. Би танд талархал магтаалыг өргөмөр байна. Намааг хөтлөн дагуулаарай. Есүсийн нэрээр ариун сүнсээрээ гэсэн үг тийм ээ. Тэгээд залбирчгаа та нар яваад үз. Амьдраад үз. Бурхан яаж гайхалтай ажиллана? Заавал Бурхны зорилго биелж идэг. Заавал Бурхны алдар тэр уулзалт учрал болгон дээр хийж байгаа болгон дээр чинь харагдчихдаг. Амен. Тэгээ ч эцэст нь Бурханд талархлыг л өргөнө. Бурхан надаар ажиллаж, миний төрөөс ажиллаж байгаа чи харсан болохоор талархахгүй байж чадахгүй гэсэн үг. Амен үү? Бид нар дэндүү итгэмжт бурхамтай, дэндүү итгэмжтэй ариун сүнс бидэнд байгаа нь юу та сайхан хэрэгвэ? Амен. Та нарыг үнэхээр ятгамаар байна. Мэдлэггүй битгий бай. Муухай битгий бай. Бүдүүлэг битэн шиг битгий бай. Та нар дэндүү мэдрэмжтэй сүнс байгаа. Зүгээр л тэр сүнсэнд итгэ.
зүгээр л дуулууртай бай. Зүгээр л залбираад, зүгээр л тэр сүнсээр удирдуулаад алхаад үз. Хамаагүй, тийм ээ? Хит сүнслэг мэт. Заримдаа хитрхи хийсвэр юм шиг санагдаж магадгүй. Тэгсэн чинь хийгээд үз. Яванда учраа олно. Яванда жигдэрнэ. Яванда чи тань мэддэг болно. Яванда чи балансаа барьц сурна. Юу ч мэдгүй, юу ч чадахгүй сүнсээрээ бүдүүлэг битэн шиг байгаа мөртлөө. Оюу ухаанаараа өөрийгөө боомлчих юм бол хизээж хөгчихгүй. Тэгээ ингээ хөгчихгүй ингээл нэг тийм хөгжөөгүй нэг тийм амт нь ургамал байдаг шті ингээ могдоогод үлдтсэн. Тийм юм болно. Бид нар цадрах хэвээр байхгүй. Цадрах хэвээр. Амин. Сүнсэн дөөрэгээ даатгаад ариун сүнсээр удирдуулаад дуу хоолойг нь сонсоод итгэлээрээ тунхаглаад эргэж үгээр хянаад алдаагаа олж хараад засаад дахид залбираа дахиж найдаа зуураа тийм ээ. Тэгвэл бурхан бидний амьдрал маш гахалтай хөгжилтийг цэцгэлэлтийг авчирч 2024 он маань ерөөлтэй жил байх болно. Амин. 2024 онд бурхан ямар нэгэн агуу том зүйлийг бэлдсэн гэж надад миний зүрхэн дандаа хэлж байгаа. 2024 он маш том гайхалтай жил байх болно. Ямар нэгэн догтлол, ямар нэгэн хүлээлтийг өгч байгаа. Бид хамтдаа залбираад энэ онлоо хамтдаа алхаж орно. Манай цуглааны хүн бүрийн амьдралд олон гайхамшигуд, олон тэмдгүүд, олон юр бусын зүйлсүүд байгаасаа гэж хүсэж байна. Төрөөний энд ороод суугаад гарсан сугарах байгааз энд байгаа хог төдэг аргичтын боос нөхгүй өөрийг олон удаа шоронд орсон гэл тарийн шоронд орсон чинь хин таматайгийн гутал нам шалчийн миний өмнө шууд нам дарагдана эдгийн боос гэсэн миний өмнө бол бууч өгнө би чамд хайртай шүү л гэдэг энэ сугараа 2024-нд архинаас гарах болно тэр тийм архичин биш тэр цэвэр нэгэн тэр өөрчлөгдсөн нэгэн болох болно тэр хөөрхөн архинаас гармаар байгаа ажил хиймээр байгаа ихнэр авмаар байгаа гэтэл архичин хин тантай суухыг хин таныг ажилд авахыг архинасаа гар. Би гармаар л чадахгүй байна гэд уйлддаг миний юм. Та бүтэн өдөр ганц удаа эрүүл ирээ суучих. Тэгээ ганц эрүүл ирээд номлол сонсчих гэд өнөөдөр хоёр удаа орж гарлаа хагас эрүүл байгаа хгүй. Тэгээд өгөн төрүүчийн хагас өдөр над амлсан бүтэн өдөр эрүүл ирнэ гэж хэлээд тэгээд ингээд орж гараад тэгээд нөө согтой байгаа болохоор гараад байгаа. Хэдийн согтууч гэсэн бурхны сүнс байгаа. Үнэхээр дотроо хүсэж байгаа. Даанч чадахгүй байгаа. Бидрийн тусламж хэрэгтэй байгаа. Тэр та нар орж ирсэн үед нь залбирч өгч байгаарай. Тэгээ бас тийм ээ түүний төлөө залбираарай. 24 онд ийзен гайхалтай ажиллаа хийх болно гэж тунхаглаж байна. Дуулал оны 136-г хамтдаа уншаад хамтдаа энэ цагийг дуусгацгаая. 136-гийн 1-12-ыг хамтдаа дуудъя. Эзний хийсэн агуу ажлууд түүн талархах шалтгаануудын талаар бичсэн дуулал байгаа маа. Эзэнд талархах дуун тэрээр сайн сайхан бөгөөд түүний хайр инрэл мөхих бурхтын бурханд талархах дуун түүний хайр инрэл мөхих эзтийн эзэнд талархах дуун түүний хайр инрэл мөхих агуу гайхамшгуудыг ганцаар үлдгэж түүнд талархах дуун түүний хайр инрэл мөхих мэрэгнэр тэнгэрсийг бүтээсэн түүнд талархах дуун түүний хайр инрэл мөхих газрыг усан дээгүүр дэлгэсэн түүнд талархах дуун түүний хайр инрэл мөхих агуу гэрлүүдийг бүтээсэн түүнд талархах дуун түүний хайр инрэл мөхих нараар өдрийг захируулсан түүнд талархах дуун түүний хайр инрэл мөхих сар бааддор шөнийг захируулагч түүнд талархах дуун түүний хайр инрэл мөхих Египтийн ууган хүүхдүүдийг хороолсон түүнд талархах дуун түүний хайр инрэл мөхих Израилийг тэдний дундаас гарган авчирсан түүнд талархах дуун түүний хайр инрэл мөхих хучидгаар сунгасан мутраараа гаргасан түүнд талархах дуун түүний хайр инрэл мөхих Амен Бурхан бидний амьдралд олон зүйлийг хийсэн цаашдаач хийх болно Бид түүний төлөө талархах ёстой юм. Гэхдээ юугээч бурхан бидний амьдрал юу ч хийхгүй байсан ч бид талархах учиртай юм. Учир нь аль хэдийн хийдгээ хийцэн. Аль хэдийн таны миний нүглийн төлөө загалмаад золиос болоод бидэнд итгэл өгөөд бидэнд аврал өгөөд Тэнгэрийн найдварыг өгөөд мөнх амийг бидэнд амлалчихсан юм аа. Өөр юу ч хийж өгөхгүй байсан ч бидэнд гомдлох эрх байхгүй. Бид зүгээр л түүнд талархах хангалттай юм аа. Амен. Үргэлж талархдаг, үржимсээ хураасна. Хамтын төйчүүд байгаасаа гэж юрэж байна. Бүдрандтаа эсний өмнө залбирцгаая. Талархлын залбиралыг эзэнт хийцгээе.
Халелуя. Харивэл нэгүсэл дүүрэн бурхан аваа. Тандаа баярлалаа. Тимээ аваа. Та бидний зүрхэнд баяр хөөргийг бий болгож өгөөч. Эзэн минь та бидний аманд сүнслэг дуваа, магтуу дуунуудыг ишгэлүүлээч. Эзэн минь та бидэнд үйлчлэлийн баяр хөөр, үйлчлэлээс авах тэр урам зоригийг цутгаач. Эзэн та бидэнд амьд үгийн тоцлогоо, үгийн баяр хөөргийг дүүргээч. Бид юу ч хийсэн бэ? Таны өмнө талархаж, биеийн нэгдлийг хадгална. Эзэн Бурхны алдрын төлөө Есүсийн нэрээр хидэг байхад биднийг удирдах өгөөч. Хамтын цай чуулган 2024 онд агуу талархлуудыг хурааж авах болтугай. Өнөөдөр тарьж байгаа талархал бүр нь ургаж, цэцэглэж, үр жимсийг ургуулж 2024 онд аваа. Агуу таны алдрууд болно, гэрчлүүд болно хувирах болтугай. Тандаа бүх алдрыг өргөж, мөргөл өргөсөн бүхий л ахтүсийгэ өрөөж, хүн бүрийн зүрхэнд талархлын булаг онгойсон болохыг тунхаглаж их эзэн Есүсийн нэрээр залбирлаа. Амен. Амен.